Сэметрэлэн өдөр л өдөртөө миний сурцгач та. За та бүхэнд энэ өдриймд үргэв. За хэдүүлээ цөмөрөө шинэхэн хичээл эхлүүлж байна. Энэхүү хичээл нь MySQL өгдлийн сан. За өгдлийн сан гэдэг ойлголч ерөнхийд программчжийн хөгжлийн том хурц хуур зүйл болсон. За программч хөгжүүлж байгаа хвцэд яваа нэгэн өгдлийг хадгалах, хайрцах үүднээс тэр болตก. За тэгээд түүнээс үүдэлт маш олон төрлийн өгдлийн сангууд бий болж өдөөг хүртэл хөгжсөрөна. За хэдийгэрш орчин үеийн cloud technology, Amazon AWS болон Google гэх зэрэг байдлаар digital option гих зэрэг олон өгөгдлийн сан cloud үйлчилгээнүүд бий болсон ч гэсэн MySQL болон ерөнхийдөө MySQL, SQL болон Oracle SQL, ялхаагүй TypeScript гэх зэрэг байдлын эдгэр SQL хилүүд маань үсдэж агаалаг болоогүй байгаа бөгөөд цаашдаа ч гэсэн үйл ажиллагаа явуулах шаардлага болно. За өгөгдлийн сангийн төлөйг ойлголтос цаашхи мэдэх шаардлагатай зүйл бол энэ MySQL өгдлийн санга хэдүүлээ сурах хэрэгтэй. За аингүйч юу их өөхлөр. Майс өгдлийн сан ергөөд сервер дээр сервер програм, сервер тал дээр ажилладаг програм. За бид нар клиент болон ергөөд сервер дээр ажиллаж байгаа ч веб програмын өгдлүүдийг зөв зөвхөст хадгалах хоорондоо холбоос татулах. За MySQL болон relation database гэж нэрлэнэ. За тэгээд бид нар түүнийгээ үүсгэн ингэснээр бид нэр вебсайт хийхдээ өөрийн хэрэглэгчийн бүртгэлээ бүртгүүлжүүлээд банкны ашиглах боломжтой хайрцагт хийж гэнэ гэсэн үг. За тэгээд гар утсан дээрх гэсэн гар утсны аппликейшныг бүгд бүртгэл болоод явж байгаа мессежүүдийг өгдлийн санд хадгалаад MySQL дээр хайрцагт өгдлөө авах болон энэ серт авто таа delete боё үндсэн горын үлээ хийхэд явах юм а. За тэгээд хэдүүл энэ хэсгийг яаж хийх вэ гэхээр MySQL-ийн одоо хэдүүл танилцуулга орлоо за тэгэх маяа SQL-ийг бүх синтакс за ашиглаж болох бүх синтаксийг сурна. За тэгээд эхлээд сүлэн хичээл дээр хийвлээ. За онлайн худалдааны дэлгүүрийн өгөгдлийн сан хэдвүлээ. Өөрөстэй цохомжоож харгая гэсэн үг. Инснээрээ аппликейшн дээр болов веб дээр онлайн худалдааны дэлгүүрийн өгөгдлийн сан хэдлээ үсэх сурна гэсэн үг. За ингэ шинэ хичээл эхэллээ. Та бүхэн даэмжилт үсэ. За эхний хичээл хэдүүлээ өглийн сан суулгахад Wamp server-ийг хэдүүлээ ашиглацгаая. За Windows болон Mac, Unix-ийн системээлн дээр ч гэсэн ажиллаж байгаа нэг сервер эдэг. За Wamp-ийг тухай хэдүүлээ ороод үзье. За Wamp download. За энэ ядг түвхлэр Wamp гэдэг нь өөрөө а одоо Apache, MySQL, за MongoDB, MariaDB. За тэгэд PHP зэрэг гуран аппликейшн нэгдсэн байдаг. За энд учраас таагаад эдгээр гуран аппликейшн нэгдсэн байдаг юм цогц сервер гэсэн үг. Тэгэхээр бид нөөсхөөр локал машин дээр сервер үсгээд төнчэнэ хөгжүүлтийг хийгээд биднэр бүрэн хэмжээний вэбсайта хийж дуусаад түүнийг яг ril яг бодит хост болон вэб сервер cloud серверөөр шууд зөөх боломжийг бидэрт бүрдүүлнэ гэсэн үг. За тэгэхээр эдгээр ихлэлийн wamp server-ыг татаж суулгая. За ингээд download wamp a servercic.com гэж ороод download гэдэг дээр За ингээд хоёр сонголт гарч ирнэ. Таний машин Windows 32 бит ү ү 64 бит ү те. За бид нар бол 64 бит дээр нь сонгож гэсэн үг. 64 бит. За ингээд тэгээд судалгаа бүгэсэн ч жол мөргөлхгүйсэн ч жолно. За нэг анхаарах зүйл байгаа. Шууд энэ дээр шататна. Хараа, энэ You can download it directly гэдэг дээр дараа шууд татна. За тэрнээс өмнө хийх дүлэ анхаарвал бид нэ вм сервэрийг татсаа суулгахаас өмнө үүнийг суулгах зам баг шаардлагатай. Дээрээс нь vms сервэрийн а өмнө өөр маус сервер суугаад байх хэснэ. За энийг бас харья. Эн дээр маус ороод ирээд new tab нэч. За энэ араа. Энэ бол .net буюу одоо Microsoft-ийн platform-ийн C нэмэхний back гэдэг юм юу байна. Update байна. Үүнийг захаар суулгахсан байх шаардлагатай. За энийг download хийх гэсэн үг. За тэгээд компьютер нь 64 bit юм уу? 32 юм эсвэл 10 processor юм уу гэдэг шалгаалаад. За миний өв 64. Хэнхээ өв 64 байгаа. Ингээд next. Одоо бол 34 бит бол энэ аа цаг зээлээс ер нь бол хавчжиж гарч байгаа. За хэдүүл энэ ингээд даймс көтний дараа дуусчих нь нэгийг уншуулаад дуусгана. За тэгээд сүүлийн одоо бол вамс сэрэг татгав лээ. За вамс сэрэг татлаа. Энэ бол жоохон том 200-ийг 300 МБт багтаамж яваа. За одоо идэл харъцгаая. ашинта хүсгэ. За ингэ хүсэлтэнд яваа л энэ те За тийм татах хуулцлогоор шилжиж орлоо. SourceForge sourceforge.net дээр байршуулсан багаа. За ингээд хүлээ download latest version буюу хамгийн сүүлийн хуулрыг татнаа. Энд жоохон том байна хараа. 66465 MB файл байна. За ингээд өмнөх хуулрыгсээ татаж олно. Гэтэ хдүүлээ хамгийн сүүлийн хуулрыг татдахд бараг өмнөх хуулбарын washing агуулсан байт. Тэгэхлээр хдүүлээ энийг тарат. За 5 секунд л яг шууд татах нь байна. За okay. Одоо ингээд явла. За энэ ингээд татчихж байгаа. Одоо ингээд 400 мегабайт файл ингээд татчихжээ. За энэ татчих жооронд хэдүүлэн ингээнаа. Энийг ажиллуулъя. За ингээд аарав. За энэ дараа би өмнө суулгацсан байсан болохоор ингээд RP болон An install гэдэг тохироо гарч ийг. Тэгэхээр I tend install гэж товч байгаа. Install дараал тэгэл болоо. Яруус install дарлаа. Окей. Ингээд л суулгахд болно гэсэн үг. За install дараа нэг тэгээ клоусын. Яруус уудахгүй. Яруус нэг 10 секунд л авах гээсэн үг урттай. За одоо энэ чи хараа 444 MB-ийн хэт файл 17 минутын дараа дуусах юм байна. За хэдүүлээ эргээд 17 минутын дараа хэдүүлээ уулцсаг. За Vamp маань игээ татаа дуслаа. Одоо бид нэр даунлоадс логоо орохоор ийм хоёрыг хэдүүл нөөдөр татсан. За энэ хоёрыг бол хэдүүлээ Vamp та ашиглалтсан бага тий. За Visual Studio-гийн C нэмэх нэмэх сангуул хэдүүлээ суулгасан бага. Одоо ийм Vamp. За Vamp-уу миний энэ машин дээр бол аль хэдийн инсталлэгдсэн бага. Гэхдээ За гиттэй хөтөлөө яаж ажиллахыг нь энэ бол ерөөсөө хэцүү юм байна. Ажиллах үгээр нь yes даарна. За тэгээ хилээ сонгоно. За энийг бол англиэлээр нь явсан дээр тэгээ accept хийн. next хийн. next хийн. За тэгээ энэ миниг хол тавцлаа л гэсэн үг. Тэгээл ерөөсөө next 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 я өөр ямар сонголт харчихгүй сонголт гарах юм дандаа yes дарна тэгээ next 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 гэй. За ингэж дуусна дараа програм маань ингэж суугаад дуусна. За тэгэнгүүт хэдүүлээ start цэснээр нэ бид нэр vamp хэвчих. Тэгвэл энэ vamp 64 гэдэг юм лого гарч ирнэ. За application дээр дараад оронгууд за permission асууж ийн permission ok гэдэг. За ингэж дараад door юм vamp-ийн лого гараад ирнэ. За ингэе бид нэр vamp маань ажиллаж байгаа эсэхийг шалгана гэсэн үг. Ажиллаж байгаа эсэхийг шалгахын тулд энэ vamp дээр дараад За Apache-г их яссан баг хэвстэй. Заара. Стартарч. За ярина ассан байгааг. За, Vamp-ыг ас. Apache-г ас. MySQL ассан байх хэвстэй. Старт. За, старт, стоп гэж байгаа нөхцөл бол старт нь ассан байгаа гэж хэлээ ойлгох юм. MariaDB нь болохоор аа. За, ингээд их зэрэг үлэр ингээд ямар ч ассан байгааг олтгэн. За, хамгийн зөв шийдэл бол ингэнэ гэсэн үг. localhost. localhost host гэж шалгана за localhost их хэрэг юм дэлгэц гарч ирэн. За энэ чи болохоор бидний Wamp server ажиллаж байна гэсэн үг. За тэгээд бид нэр Wamp server ажиллаж байна. За энэний тухайд очих хэмжигд танилцуулъя. Энэ PHP info гэдэг бол Wamp server-ийн үндсэн хуудас. За хараа. Бидний одоо энэ server нь болохоор PHP 7.3.2 гэдэгээр явж байгаа юм байна. За энэ 7.3.2-ыг болохоор эндээс бид н сонгож болно. За тэгээд энэ ч нээс бид нар болохоор PHP буюу одоогийн байдлаар PHP гэдэг хэл байгаа тэгээд Facebook шигдсэн дээрээс нь маш олон веб сайтууд энэ хэл дээр бичсэн байдаг. За ингээд тухайн PHP-ийн configuration буюу бүхэн тохиргоо нь энэ чээс харагданаа. Тэгээд серверний хизээ ямар Apache одоо сервер Apache-аа Apache-аа ажилらしж байгаа юм байна. За тэгээд энэ нэг 7.3.21 гэдэг нь хизээ анх хамгийн сүүлд а өссөн хувилбар ихлээр 8 сарын 4-нд үссэн юм байна. За, стандарт Windows, тэр Windows 10 дээр явж байгаа юм байна. 64 бит юм байна. Гэг зэрэг багдлаар ингээд PHP-гийн бүгд тохиргоо байна. Одоо жишээлбэл энд ч нэс бидний ингээд сайтаа хаа бүгд тохиргоо хийх нөх боломжтой гэсэн үг. Га жишээлбэл би хамгийн их ашиглдаг гэвэл энд одоо дахилаа Max гэвч. За. Max execute time боيو. Одоо ерөнхийдөө вебсайт руу хүсэлт явуулаад аа хамгийн удаан хүлээх ху хугацаа нь энэ 120 секунд гэсэн үг. Одоо нэг хөсөл т нэг товч дараа л 120 секундын досоо буюу 2 минутаас удхал юм бол тэр их шууд гал таалаа болгох гэсэн үг. Одоо заримдаа тэгдэг шууд тэгэ вэбсайт руу орохоор л ингээд удаж удаж гараад алга болчихдаг. За тэгээд апплод буюу файл хуулах хурд нь бас байна. За тэгээд гихцэрэгэд л пост цайд гихцэрэг л 8 мега байж. Хамгийн их нь 8 мега байтыг хуулах боломжтой ч гэдэм юм. Гихцэрэгуд л ингээд бүх зөвхөн энэ ч ингээд байршж байна. За тэгээд тôi extension боё PHP-ийн нэмэлтүүд нь юм байна. За ингээ юу юутай ажилтг нэмэлт байна. Тэгэхээр PDO гэдэг өглийн санд ажиллах нэмэлт байна. Calendar тав ажилтг нэмэлт байна. Curl тав ажиллах нэмэлт байна. Их зэрэг байдлаар ийм хэд хэд үйлсүүс байх. Тэгтээ одоо хэдүүлээ болохоор MySQL-ийг л одоо энэ хичээлийн турш ашиглана гэсэн үг. За your tools гэдэг дээр энэ юм байна. За бидний байнга ашиглах зүйл бол энэ PHP MyAdmin. За лаа за ингэж page юм ат ми та нада суулгах та ингэ нууц үг бол энэ нь бол user name root гэдэг нууц үг нэг хаос юм байчит. За нууц үгэн дээр ерөнхийдөө ямар нэгэн юм бичихгүй их нэлч суулгах жилтэн зүгээр. За ингээд хөтөлөө. А окей дараа. За ингэ нэвтлэх орно. За нууц үгк За өмнө нь над дээр болохоор ингээд өгдлийн сангууд үүсцэн байгаа болохоор үүсцэн байгаа өгдлийн сангууд энд тарагд чинь хэрвээ одоо энэ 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 эдгээр тандаа үүсцэн байгаа. А цаанаасаа байсан гэсэн систем, performance scheme, тэгээ MySQL болон information scheme гэдэг энэ дөрвөн database л үүссэн байдаг. За тэгэхээр хэдүүлээ хамгийн эхэлээд одоо энэ phpmyadmin таг танилцснаа тэгээд хэдүүлээ өөрийнхөө дараагийн хэсгүүлээр хэдүүлээг өөрсдийнхөө одоо энэ системдээ хамааруулаад одоо нэг Юу хийхсэ so, өглийн сан хэдүүл өөрөөсөө зохион байгуулъя. За тэр нь болохоор бид нар бол хамгийн сүйд бол онлайн шопын өглийн санг үүсгэж үтсгэн гэсэн байхав л одоо хэдүүлэ болохоор бол энэ дээрээ юу үүсэх вэ гэхээр мэдээний сайтынхийг үүсгэж үтсгэ. Зөвхөн мэдээний блог сайт гэсэн үг те тийм болохоор хөнхөн жанрын жижиг хэмжээний вэбсайт тийм өглийн санг үүсгэхийг хийх хитүүлээ. Дараагийн хичээлс үзьед энэ дээр үүсгээв явуцгаая. Тэгээмээ SQL-ийг хөгжлүүл авцгаая. За одоо хэдүүлээ MySQL дээр өглийн санг үүсгэхээс өмнө урьтаа хэдүүлээ Excel дээр идэ төлөвлөлє. За Excel дээр төлөвлөж авъя. За анхын тул хэдүүлээ мэдээний сайт. За хэдүүлээ гой гарчгийг өгч тээ энэ хамгийн дээр нь. За нэг lead news ч юм уу хэдүүлээ гой ингэ мэдээнийхаа үг аа сайтын нэрийг өгч тээ. за ингэ ч юма тий. За ингээ олц. За ингээ мөдөөний сайт дээр болохоор хитэн багантай байх уу, юу байх уу гэдгийг хэдээд ингээ төлөвлөлч. За мөдөөний сайт дээр юу байх вэ гэхлээр товлогч та нэрлэе. За ихний товлогч бол админ байна. За за ерөнхийдөө админ байна. За тэгээд админаас гадна зүгээр нийтлэгч хэвч болно тий. Админ бол бүх юмыг хийн, нийтлэгч бол зөвхөн мэдээг нь нийтлэн гэж явна тий. За тэг их хамгийн гол нь мэдээ бай, мэдээ байгаа юм шин мөдөөний гэрчг бай. За одоо ингээд за зураг мөрөг олон зураг мөрөг арах мөрхийг хэдүүлээ. Дараа нь нүсгэхэд явъя. За ингээд хэдүүлээ хамгийн ихлээр энэ админ гэдгээ хэдүүл үүсгэе. Админ гэдэг юм юу маань өгдлийн сам маань ямар ямар юутай ах вэ гэхээр за англиар нэрвж ID та байх. А юзер нэмбэ нөтөх юзер нэмтэй бай. Пассворд та байх за нэг тэгвэл тэ энэ ID-г бол заавал авч явууд танихдах го одоо хүнийхээ хариухан бүртгэлийн дугаараар давтчихгүй гэдэг шүү дээ тэгвэл түнтэй ажиллах тухай админы өгөгдлийг санд хадгатагдах давтчихгүй дугаар гэсэн үг. За тэгээд админ username за админ дээр зураг байж болно тэ зураг байж болно picture зураг байж болно. За ингээ ингээ хийгдлээ болоо. За нэг админ бол нэмчи тэ. За админ гэдэг нь ч тэ. Авшиг ID нь бол нэг тэ хамгийн ихнийх нэгээр. За тэгээд админ ноцөг нь болохоо ноцөг нь бас админ гэчих. Тэгтээ ийм ноцөг хийчихдэг өөрөө нь бол болохгүй зүйл те. Админ администратор те. Администратор гэдэг юу та нэйм те. Пикчер нь одоо за зургийг нь болох уулах. Энд чинь ингэ зүгээр ин хаасан талбараар үсгэчих. За ингээд админ хийх болсон. Нийтлэгч бол админтайгаа ойролцоо байна. За ингэ энийг нийтлэгч хийчихье те. За би альбаар энийг а этминий этгэж хоёр хэсэгтэн салгасан. Хэдүүлээ нэг салгахгүй ингэж явж байна. Ярен салгахгүй юувээ. Энд чээ би төр зур хийлээ зурэг хийх чадахгүй юм чи уус энийг тайп хичээ тэ. Тэгэн гутаа нэг хичээ. За тэгэн гутаа дараа нь энийгээ хоёр. За нийтлэгч publisher тэ. Ноц үг нь ч гэсэн publisher нэр нь болохоор бас томур аа publisher. За publisher за тийг таайп нь 2 за эндээс бид нар юуг ялгаж харна гэвэл төр таайп нь 1 гэх юм бол админ 2 гэх юм бол а одоо програмд татаад ирэхээр энийг бол паблишер боёо нийтлэгч байна гэж үзье. Тэгэхээр энэний хэдвэл арилган гута админ юзер таайп гэж юзер таайп гэж за админ хэч хэдвэл болч та энийг зөвхөн хэрэглэгч гэж тухай нөгөө сайтын тоглогч боёо хэрэглэгч за энд бол төрөлгч гэж те за тэгвэл энийг админ биш энийг хэдвэл хэрэглэгч болгочлоо гэсэн. Дараа нь юм байна боро за рейдер уншигч нөөцгөн уншигч энэ нь болохоор рейдер за утга нь 3 тэгэхээр эндээс бид нэр юу авах вэ гэхээр одоо энэ төрлүүд төрөл гэдэг үгсниктэй одоо идэл үүсгч байгааар нь төрөл з төрлөний админтэй ийм хоёр юутай адмит байг 1 2 3 гэдэг 3 төрлийн адмиттэй төрлийн нэйм гэж бай. За нэр нь айгаа гоё энэ ч бол админ гэдэг нь ээстэй нийтлэгчд нэртэй энэ бол зочигч за зочин уншигч гэж тий уншигч нэртэй за иймэрхүү байна тэгэхээр энэ хоёр өгвийнс хооронд яах нь вэ гэхэлэр хоорондоо холбогдж ажиллах байх тий type гэдэг нь бол энэ ч нэг юм яаж гээд яах вэ за мөдөөг мөдөний гар чиг гэна мөдөний англил тий англил за мөдөний англил гэдэг төрлөөрөлдөө үүсгэ за азнад одоо хэдүүлээ үүсгэхтэй нэг иймэрхүү байдлаар id name мөдөж байна би ийм юм оола parent доор тав parent ID гिच тээ. За энэ юу гэсэн үг вэ? Кэцгийн ха ID гэсэн үг. Төрл нь ингээд ID тавьж гэж мэдээж ингээд дугаар уттаа байж гин. За, дугаар уттаа байж гин. За, тэгэн гутаа хмм энд ингэнэ гэсэн үг. А энэ мэдээжний нэр нь ол мэдэн англи нь ол юу гэдгийг явуулцгаа. Хмм. Олцгор, өөр spart technolog. За хүн дихнал л аа би технолог уус төрт н технолог өөрөө яадаг чээ за тэгээд энэ гадаад олуулсч юм тий За авлус за parent ID одоо энэ чи би тав гэж нэмэн гуута инглээ хм за энэ болохоор техно спорт дотроо энэ чи би зөвхөн саг сагсын бомпкет юм чи за тэгвэл энд би юу үсэг гэдэг нь 6 гэгийн гуутаа би а одоо технологи доторо болохоор энэ програмч л ч юм уу те. Инди тэгвэл одоо эн чи гоё хамаар л гаж ирнэ гэсэн үг. Энэ хоосон байгаа. Улс төрөл эцэг англил байхгүй. Спорт эцэг англил байхгүй. Технологи эцэг англил байхгүй. Улс төр эцэг англил байхгүй. Арины сагсангийн эцэг англил нь англиний дугаар нь 2. Өөр өөрөгийг агуулж байгаа гэсэн үг. Энэ сагсан бол а энэний хөөхтн гэсэн үг те. За тэгвэл програмч л гэдэг бол за програмч л гэдэг бол энэний хөөхтн гэсэн үг буюу ин яагийн 3 гэсэн ийм өгдлийн сан үүсэж гяна гэсэн. За энэ бол хэд л төлөвлөл тээ. За тэгээ мэдээг за одоо хамгийн чухал зүйл мэдээ. За мэдэн дээр одоо хамгийн гой зүйл нь өвхлэр хэдвлэн нэг аюус авчих. Мэдэн дээр юу юу ах вэ? За. За мэдэн дээр болохоор юу байдгэв хэлэр ID мэдээж байдгаараа байж байг. Аа гар чиг байдга. Гар чиг short гэчихе short text гэхэ. А short disc гэчихе description гэдэг. За short description. За тэгвэл энэ чий дараа нь болохоор long disc гэчих. За short гэдэн болохоор богино танилцуулах төв мэдээлэл орж хос өмнө нь өгүүлрэх шүү дээ тийм. Тавч танилцуулах. За long disc гэдэг бол нийт танилцуулах. За тэгэд user-ийнхээ ID чи user ID гэчихе. За user ID тийм. За users ID бол хэрэглэгчийн ID боёо хин нийтлсэн бай гэдэг айгуу чухал гэсэн үг. За тэгэд ogno аааа p date гэчих би энийг p date буюу publish date буюу ogno за views views views-ийн анхны утгыг за энийг хэдүүлээ ярилцая яваа. За иймэрхүү зүйлээр хэдүүлээ мэдээгэ хэдүүлээ үүсгээе. Тэгтээ хэдүүлээ энийг мэдээний төлөүсхтэй энийг бол мэдээний сайтад сэтлэх хуулж аваад үүсгээд явцгаая. За иймэрхүү байдлаар ийм өглийн сан гэдлээ. А яла төлөвлөлөө. Одоо ингээд дараагийн видео хийхлээр хэлээ энэ өвлэн сангаа MySQL, PHPMyAdmin дээрээ үүсгээд өөрсдийнхөө өгөгдлийн санг үүсгээд явъя. Тэгээд дараа нь MySQL-аа синтакс удоог нэг нэгээр нь үзээд бүгдийг нь үзчихье. Янаа гэхшүү. Хей залуусаа. За явцгаа. За дараагийн хичээл рүү хэлээ уулзъя. Одоо эдгээр хүмүүс өвлень сан хавсгэн за энгийн тул хэдүүлээ эдгээр бол данда өвдлийн хүснэгтүүд гэж ойлгох хэрэгтэй а өвдлийн сан гэдэг бол эдрийгэ бид нэр өвдлийн санд багтааж байгаа болохоор бүгднгийн нэг өвдлийн санд бацах хэрэгтэй гэсэн үг за энгийн тул тэлэ new гэдэг зэсийг дарна за sql хэлээ шууд үүсгэж хэлүүлээ болно гэсэн үг гэхдээ эдлэ эн удаад бол интерфейсээсээ үүсгэж ивчих дараа нь болохоор хичээлийн нэлийн төгсгөл болохоор дараа нь энэ интерфейсээсээ өвдлийн сангаа үдирдах хэсгүүдийг үзнэ за шинэ өвдлийн санга нэмэх За энэ дараа нэрээ тавьчих гэнэ. За ямар нэр тавих ёо вэ нэгийг LitNews. За тэгэн гота UTF8 генераци гэдэг сонгоно шүү. Энэ болохоор Монголын үсгүүдийг аюулгүй тань гэсэн үг. Тэгэхгүй бол заримдаа нөгөө зөвхөн латин ах юм бол нөгөө үсгүүд болонхоор харааснаар харагдаад байдаг хэрэггүй. За энийг заа сонгох хэрэгтэй. За ингэ хэдүүлээ. Elite news гэдэг өгөгдлийн сан байна. Энэ өгөгдлийн сан дотор л хоёр нэг ч өгөгдлийн хүснэгт байхгүй нь гэж заасан байна, тэг. За өгөгдлийн сан дээр хийдэг олон үйлдэлүүд. Тэг тухайн өгөгдлийн сан дээр SQL буюу command code ч болно, search буюу хайлт хийж болно. За query а энэ ч болгоор ажиллуулж болно. За шоу энэ бичиж ажиллуулж болно гэсэн SQL ч гэх мэт. Export буюу тухайн ха өглийн сангаа экспорт хийж нөгөө хадгалж агаан гэсэн үг. Инс нэрээр дараа нь экспорт хийснээр эргээд импорт хийх боломжтой. нийтлэг backend гэж ингэж үхэхгүй. Эсвэл нөгөө хост болон гадны сервл хуулахта экспорт хийгээд түүн тухайн хуулах জায়গাа импорт хийж оруулна гэсэн үг. За тэгээд оператор үйлдэлээр болохоор нэрийн сольж болно. Устгах болно. Цаг их зэрэг бадлуудынх энэ одоо нөгөө collation буюу хэлний аа юу гэнэ? сонголтын солилцвол. За энэ болохоор хандлтыг тавьж өгсөн байна. Тухайн энэ өвдлийн сан дээр хин хандах үү гэхлээ root гэдэг бид нар одоо санжиг ол MySQL-д нэвтрэхдээ root гэдэг үсэр нэвтрчихж байгаа. Тэр хэрэглэгч мандал зөвхөн энэ өвдлийн саналаа хандах гэсэн. За root буюу дөрөнг заж өгнө. event буюу event гэдэг чинь өөрөө за үзэгдэл гэсэн үг гэж орчуулдаг. Тэ маголдэр энэ программ шинийг үзүүлж орчуулдаг. Явроо нэгэн үзүүлэл хэлдэг тэ за өмнөддөрөл төрөл байгалын үзүүлэлтүүдийг хэлж болно аянга зөхөх бороо орох гих зэрэг байдлаар үзүүлэлтүүдийг хилдэг за тэгээд энэ дээр болохоор яг ингээ айганы зургтай ихэнх үзүүлэлтэн дондаа айганы айганы зургтай байх программчны хилүүд дээр одоо ми визуал студио за тэгээд дээрээс нь бас page v store гих зэрэггээд өгдл аагүй том хэмжээний ida програмууд дээр дондаа айганы зургтай тэгэхээр энийг бол үзүүлэлж орчуулах гэхтэй тэгэхээр ямар нэг үзүүлэлт тухайн өглийн санд ямар нэгэн үзүүлэлт боёо шинэ өгөл нэмэгдэх бай сучин өөдл хасагдах одоо ямар нэгэн тийм өөцгдөл болох юм од хийдэг үйлдэл тавьж гүн гэсэн үг. За триггер гэдэг нь болохоор муу ялгаагүй бас айдлах. Тэгтээ энэ хоёроо одоо энэ хоёрын тухайлуд дэлэрэнгүү бас аан онологийг салгаж үздэг хэрэгтэй. Тэгээд триггер гэдэг нь муу айдлах бас тухайн өөдлийн нэг хүснэгт одоогоор хүснэгт таахгүй юм тий. Хүснэгтэнд өөдөл нэмхээс өмнө эсвэл нэмхсний дараа одоо магадгүй бид нар энэ чэнэ хэрэгэйн араа нь вивсэж штэй тий. Энэ нэг хун орол За шинэ мэдээний мэнгуутал би энэ vpc-г нойл болгот учраас нэг нэг өөр хүснэгтэнд өгдөл insert биш update хийх гэх юм бол өөр газар одоо шийдлүү дагаад нэг ч лог гэдэг үгснэкт хийж гаад тэр хүснэгтэнд тийм хүн тийм үйлдэл хийж зассан байж гэдэг юм уу системийн лог буюу одоо нөгөө хямцгийн файлуудад очиж гаргаж авах боломжтой гэсэн үг. За тэгэ дизайнер боيو энэ ч хөтөллөө ингээд нөгөө юу хийж байна. За энийг хөтөллөө нэх орондохгүй одоохондоо За литний үслэг орлоо. Одоо grid table-а сэдэв шинэ тэмдэглүүдээ сонгоё. Одоо хэдүүлэнд нәйгөө амархан штэв хийдлээ. Ярэс бол энэ энэ тэмдэглүүдийг л хийчих болно гэсэн үг. Хамгийн ихлэд хэдүүлээ ин юунууд ин энэ хоёрыг бие эднэр болохоор авлах хүснэгт чинь нэрлэн. Энэ болохоор өндсөн бүртгэл биш лавлах буюу эндээс өгөгдлүүд эхгэлэгдэж нэг өөр хүснэгтэнд айдыгаар олоож байгаа болохоор үнийг лавлах гэж хэлж байгаа. За өглийн сангийн холбоос нь болохоор нэг олон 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 гих цэвэр байдлаар ингэж өөр өөр ингэсэн нэг холбоосын шин За тэгэхээр хэдүүлэн энийг яаж болгоё? Эхлээд төрөл. За би type гэдэгтээ хэснэвчихээ. За ээлж жижигэр авчих. Тэгээд хідэн урттай байна. 2 уустал тий, 2. За эхнийх нь болохоор ID, дараагийнх нь болохоор name. За энийг ааа BTF name generator зэрэг сонгож өгч болол сонгож өгөхгүй байх юм бол угаасаа л энийг аавна. Ягаад тэгэхээр өгдлийн сан нугасаа default нь ийм бодготой гэсэн үг. За одоо ингэний одоо энэ чинээс танд анзаарах юм бол би заавал ID дээрээ ээ ай гэдэг боيو after increment-ийг сонгож ирсük. Энэ болохоор өгдөл нэгээр нэмэгдэх тооллонд 1-1-ээр ингэж нэмэгдэж явдаг юм тоолур боيو. Ингэж төлхүүр гэсвük. Promo-оо одоо энэ төлхүүр утх нь бол энэ ID гэсвük. За тэгээд энэ нэр хаос мэйж болох юм уу гэвэл ингэж нул дарах юм бол тухайн нэрийн утх нь хаос мэйж болно гэсэ. Одоо ширхэлиймэйж болно гэсэ. Ийм байж болно гэсэ ийм байж болно гэсэн үг. Тэгтээ ийм байж ер нь болохгүй шүү дээ те дараа нь ер нь алтаа арахуднаас энийг хоосон болохгүй гэдэг ингээд авчи хийх гэсэн үг. Ингээсээ дараа. За ингээд бид нэр type гэдэг өгдлийн сантаа боллоо. Дотор нь утга байхгүй те select хийгээд ингээд query ажиллана ямар ч утга байхгүй. За дараагийнхыг нэ. Дараагийн нь юу? Амир айлтхан. Тэгтээ жоохон андуу те 4 биш 3 л байсан те ID name тэгээ юу Parent. За доош зурсаая тэгчих те. ID. За одоо энэгийн ID ID нь бол зөвгөр нэг нэг өргөссөн дээр за нэйм нь болохоор ийм varchar төрөлтэй. За түрүүн энийг өргсөн биш үү? Тэгээ нэйм нь varchar төрөлтэй. За сайн хасаа юм болч. За нэйм нь varchar буюу одоо энэ өгдлийн төрлүүдийг би аа за дараагийн юм дээр бүх өгдлийн төрлүүдийг нэг нэгээр гэрэвчи гээд авчч байх. За тэгэхээр энэ өвдлийн төрлүүдээс бид н Варчер боיו тэмдэгтгийг сонгоно. Хэдийн урттай юм бэ? За шийдвэл аа хүний иргэний бүртгэлийн мэдээлэлээр хүний нэр хадгалах гэж бол оо Монгол улсын хамгийн урт нэртэй хүн 35 тэмдэгт төс тэмдэгтээс нэр нь бүртдэг бол тэр хөл хэдүүлээ нэг 50 орчим юу 45 ор авчихад бол хангалттайхан шүү дээ. Энэ нэг 150 200 хэм бол ер нь тийм нэртэй хүн гарч иртлээ. Өвдөлийн болохоор ямар нэгэн жишээ ихэнх нь бол 10 датор нэртэй байлаа. Ахиад дандаа нөгөө 150-аар авчих юм бол 140 данда хаоснт цай боيو хэрэггүй санахааг дандаа хадгалж явах шаардлагагүйс ч ахсв. Тэгэхээр энийг байл болохороо заавал их хангалтай биш яг нөгөө байх хэвчтэй хэмжээнэсэнд хэмжээтэнд ерөнхийдөө цөөцөлж тайвах хэвчтэй. За энийг бол энэ бол юу лээ одоо тэгэхээр мөдөний төрөс ч тийм энэ одоо юунд болохороо гарч игнэ. За эдлээ энчэ хэвдүүлээ ихтэй доош шт. Энийг болохороо мөдөний англил одоо category category. За category бол нэг яг 50 дотрол хангалтай дөө заур 30 доктор ч их сангалтай байгаа. За энэ нь болохоор хоосон байж болно. Яагаад вэ? Parent буюу эцэг төрөл аваагүй ангил бас байж болно. За одоо ингээд эргээд би type руу орно goto structure гээд энэ араа name-ийг би int гэсэн биш те. Нэрн дээр нь зөвхөн integer утга буюу аа тоо тоо одоо бүхэл тоо утга гон нэг залцсан байна те. Энийг varchar болгох готой утгиг н за эн чин болохоор юуны англил инцен сарах юм бол зөөхөн байноу ийм ара 4 5хан л шүү дээ үнийн уртын зүгээр би харууллагч 15 болчих чиг болох гэхтэй за ингээд сев за одоо hilo category болон type гэсэн хоёр утгатай олцсон байна одоо хоёр өгдлийн table дээр олцсон байна хүснэгт дээр олцсон байна одоо hilo хэрэглэгчээ ихлэ нэмий за шинээр нэмий за user за user дээр юу юу багх в ID байна за энд юу байна ID байна а user name password нэмж дээ те user name password за name ч name за name нэр нь тэ тэгэд төрөл за нэг дутсан тэгвэл ингэ араа энэ нэ араа дахиад нэг нэмье гээд ингэ чирэг дарах юм бол дахиад нөр нэмэтэй гарч ирнэ type төрөл за төрөл бол доорос нүвий төрөл бол integer төрөлд байх нь л зөв хаасан бийж болохгүй тухайн хэрэглэгч манд эдгээр гурван төрлийн аль нэгэнд багтахын тулд заавал аль нэг нь байх хэвээр нэр нь бол нэм нь бол varchar байна. Пассворд мэдээж тэмдэгт байна. Username тэмдэгт байна. Username mail address болоххоор 150 урттай авчи. Пассворд нь бол ер нь 50с дэш урттай нөө хүмүүс нэг хийдгүү. За тэгэхээр нэрэндээр нь болохоор бас нэг 50-ыг авчи те. За ингээд ID нь болохоор нэг нэг өрсөн. Энэ бол promo буюу төлхөр, gold төлхөр гэсэн тавтагдахгүй төлхөр. За username-д хаос мөчлөхгүй, password-нд мэдээж хаос мөчлөхгүй, нэр нь хаос мөчлөхгүй, type нь хаос мөчлөхгүй. За тэгэхээр ингээд save харчи заг кейг болцсон те за ингээд одоо дараа нь ньюс дээр ньюу дээр охиг тарч за мөдэн дэрэ нэмэхтэй за мөдэн дэр нэмэхтэй юу ах вэ гэхдээ за энийг нь ньюс болгоод мөдэй хэдэн урттай байна за 7 байна те тэгэхээр дахиад 3-ыг нэмчихэ окей нэм за тайтл гарчиг мөдэний үндсэн гарчиг шорт деск а long disk short disk long disk за тэгээ user догор зурсай ди догор зурсай биевчээ за тэгэд p date за тэгээ сүүлийнх нь views боё үүсэлт за одоо энэ чинэс мэдээж энэ айдын ол нэг нэгэр өсөх болохоор анх гэж л хөрөөр аавна за title varchar мөдөний гарчгуул урттай болох энэ 250 авч заа short desk нь болохоор бас нэг 3 4 за 500-аар тавьчих. Гэтэл array-т их нь бол ихтэн. За long гэдэг нь хэдүүл одоо арай өөр text төрлөө сонгоно. Гэтэл text text дээр энэ ч ээм text байгаа. Long text гэж байгаа. Урт text гэсэн үг. Мэдээч юм бол айгүй олон урт доош гусээ scroll гуссан байдаг шүү дээ тийм э. За user id бол integer жий болно. p date гэдэг бол аа энэ бол date time. date time. mm date time. энэ date time date гэх юм бол зөвхөн огно date time гэх юм бол огно болон цагтай нь хамт байна гэсэн үг. За vevs бол хаос байх бас болоо. Эндээс аль нь ч бас хаос байж болохгүй. За short иг хаос байг. short байхгүй ч болох те. За тэгэд явъя. За тэгэд энэ vevs-ийн одоо янаа default гэдгийн доор нжээ би as define гэд тодорхойлчоод tick гэх юм бол өгдөл оруулах тооланд vevs нь тэгэсэхтэн гэсэн үг. Шинэ үгс дээж тэмнийг мэдээ оруулахдаа уншсан та тэгэсэхтэн. Тийм болохоор энэний анх нь одоо тэг байх хэвээр ингээд бид нэтинийха өвдлийн санг үүсгэжлэе гэсэн үг. Заарта. За ингээд өвдлийн сангууд нь өсчихлээ. За одоо эдгээр энэхүү хэсгэлдээр болохоор өвдлийн сан руугаа өвдлүүдэд оруулаа. За хамгийн эхлээд авлах зүгтээс өвдлүүд оруулах зүгээр төрөллөс оруулаа. Тэгээ инсерт гэдэг дараа. Инсерт За хамгийн ихнийх нь юу лээ адми. За адми. Тэгэд yes. За тэгэхээр энд нэг код гарч ирж байгаа цартаа. Код гараад ирч байгааз. Хараа ID энд нэраа. Энэ бол энэ тоо аав нь шүү дээ. Тэгтээ нуул гэж яагаад тэгэхлээр энэ ID чи 1-1 гэр өсөө явахгүй. Тэгэхлээр өмнө байсан дээрээ зүгээр 1-1 нэмэлт авчиж чаа гэсэн үг. Нийтлэгч. За би дахиад insert хийж оруулая. За орцсон. За уншихч хийж оруулая. Тэгтээ би энд нь таслаа. Энэ query-ийн шууд засаад окей дарлаа болц одоо тайп руу гараар та админ идэлэгч уншигч энэ гурван бүтэц байна. За одоо юзер бишээ category гин үзье. insert. За insert category-ийн insert ихнийх нь юу вэ? Улс төр. За эцэг анги тал байхгүй. Спорт. Спорт. За энэ дээр нь солиод байя тий. Спорт. За авалж юм. Технолог. Online edit хий чи. Тухайн мөрнөө дээр нь шууд тасна гээд. Технолог дээр нь таслаа. Эндээр хоосон зээт ятсан баат. Энийг нэтлэ шахахгүй л ая гэж ахмах олцсон. Хөөп. За олцсаг тий. Хоосон зээ яваад байна уу? Тэгэл инглэж кэ дэнэ тий. За олцлоо. Уулс төр. За уулс төрийг хөдөлүүлээч. Одоо энэ сертер нхий. За ингээд холын янзээр хийж болж штэй тий. Одоо эдлээ энийг ара сагсан бомб гэдгийг энэ сертер нхий. За энэгээр нхий чи сагсан бомб. За эцэг төрлийн нүүлэхээр энэ дээр дахиад нэг дараа хар чи категори төр. Категор нь спорт гэж айл спортеня 2 дэх мөлөөр орч дөрөвдөгтөө нь юу вэ? Ус төрөөсөө олон ус байсан. Энийгээд ингээд шууд ингээд засчих жоох дээдлэх засчихлаа. За тэгээд м сагсан бомб бүгд дээр нь эцэг нь 2 гэж байна тий спорт энийг 2 болгочих юм гэсэн үг. За болцсаараа. Одоо ингээд ард за сүм бүхийсгэн хоёр спорт. За энэ олон ус гэдэг нь дахиад энд чий явж бай. Нэгдл устайч. За одоо энэ дараа 6-аг бол дахиж нөхөх боломжгүй болчлаа гэсэн үг. За технологиг нь ингээд ингээд явчи. За сүлээх нь болохоор анимч. Сүлээх гэдэг нь нүмерт инсерт. Програмчлал, програмчлал ихийг 3 гэж байна. За таанад хардаа. Програмчлал нь 3. За энэ ID-гаар нэг эргэлч хэм бол юм уу байдлаар явчиг. 6 бол өөхөх боломж байхгүй. За програмчлал 3 technologies-аг сонговгүй л хоёр юу. За одоо сүүлээ сүүл юмшээ user user-аа үүртгэе. Insert. За хэрэглэгчнэр төдн хэрэглэгчүүд ээ бү нэмий admin. За admin а энэ ч гэсэн admin те. Нэр нь болохоор admin administrator гэж байна те. За type-ийн 1 1 буюу admin төрөлтэй. За нэмлээ. За энэ окей болчихлоо. Дараагийнх нь чи publisher. За энийг энийг publish ширлгоод энийг publish ширлгоод за энийг хаос мөртөө яваад байна тий. Пуулж тавахаар тэгвэл би ингэрээ publish ширлгоод би энд нь 50 гот эндээсээ дахиад control c copy чи одоо зөвөр хасд. Publish шири 2 гэдэг ажилттай байгаа тий. Хаанасаар хавах хөглэр бид нар эндээс харин type-асаар харч. Дээ type-асаар харч. Нааа чигрэ. Ахаа хайп дээр энэ шүү дээ. Нийтлэгч нь 2. За тэгвэл энийг ингээд уншуллаа. Дараа нь дахиад инсерт хийхтэй. Одоо ридерийг баяа уншигч ахи. Уншигч, уншигч. За, томор уншигч. За, төрөл нь болохоор 3, 3 төрөлтэй. За, энийг хуулах хэрэгтэй ч юм уу, тэ. За, окей боллоо. За, одоо хэдүүл мөдөөгөө оруулъя. 2, 3 мөдөө оруулах үзье. За, аль сайтас авах вэ? а нэг мэдээний сайтыг аваа. За зэрэгт чинь болох мэдээг хуулулахгүй байх шигсэн эгүүр гэж бас байгаа. За өөр чи болохоро news.me нэв байгаа. За тэгээд жоохон дээр үүнд нь сонин чи гэж байгаа. За ингэ хийвэл эдгээр мэдээний сайтуудаас мэдээг нь авъя. За энэ бол хуулах боломжтой. Энийг үзье. Монгочуд бид өөрсдөө л бол өөрсдөөсөө л болตก. За одоохондоо манай мэдээ зурггүй гэж болох шүү дээ. За тэгвэл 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 за одоо яах вэ ингэнэ гэх юм ньюс суураад энийг хамгийн хойш гаргачих. Яг үүхтэй энийг хамгийн хойш татчих. За ингээд аа ин чи одоо мөдийг оруулъя серт. За бид өөрсдөөсөл болдог гэж тийм. Энэ бол мөдийн гарчиг. За шорт текст боёо. За сайнхын хаана богино хэмжээний текстний нүштэй тийм. Энэ нэн. За энэ нэг богино текст гэж үзье. За дэлгэнгүү текстн ороод эднийн бол дэлгэнгүү текст гэж үгүй хаа ингэж хуулж болно л доо. Нэгтээ итвэлээ. За хуулж болч. Минь үс ингэ багтаагаач тий. За энэ бол long text. Окей. За одоо энэ юу? User ID-нь хэн нэмсэн бэ? За энийг бол admin нэмсэн гэдэг нэг дугаартай л гээд тавьчих. Эсвэл хоёр дугаартай publisher. Энийг хий нэ ханасрахгүйгээр энэ user-ээс харчин тий. За p date. Энийний 23 цаг 11 минут. За ингэ сонгоцсон. Ингээд ингэ болоо. За үзлтэн тэг бага. За рами програм яриахаар нэг нэгээр нэмэгдүүлчих. За ихний мөдийг ингэ боллоо. За ихний мөдийг нэмчихлээ. Хдүүлэг хит хитэн жоохон жоохон бас мөдийг нэмцэн дээрээ. Хм. За. За дараагийн мөдийг олж авааш. Хит ханас ахв. Орсоолон вакцины вакцины жуул тэллээ гэдгийг нэг энэ мөдийг хитгэлээ болж байгаа. За ингээ энэ серт мөдийн гарчга өглөө. За тамидиний бог текстэр би энэ хэсгийг мэд авчих ерөөс. За авчлаа. За дараа нь дэлгэрэнгүй текст нь болохоор ингээд дууслаа авчих, тэ. Их суруучын тас гинэ. Орсын сайт юм уу? За тийч явахгүй те сэтгэл мэтгэл хариулах энэ төрөл хэрэггүй энэ хэсгийг надад. Юу бахаа? Юу олчих вэ? Энэ гэлээ л энэ комиктэй хамт явцсан биз шүү дээ, тэ. Доор ньсэн. За их суруучийг навахгүй болохгүй энэ ч бас. Хоёрын чинь бүнт тэ. За хэрэглэгч нь бол энийг бол бас админ юмс гэж тий, энийг бол админ юмс. За одоо энийг би яг одоогийн цагаар л олгоч. За ингээ окей. За одоо би paw dashboard дээр дахиад нэг мэдээ өгье. За хэตэл эндээс хувьцаа харагчлаа гээд 540400025 хувьцаа харагчлаа Монголын хөрөнгийн бичиг. За энийг хөрөнгийн бичиг битэгэдлээ авлаа. За. За инженес. За энэ инженес хийлээ. Богино текстэн зүгээр ингээл авч төрний өн төхийн ховцоо арилжснаас энэ үсч үнэ цас яса урт өгөл рүү те нэг жижиг өгөл рүү авчихсан чинь за богин текст дээр нөгөө энийг хаос явьчихоо тэгэхдээ богин текст хаос мэж болно шүү дээ тэ за үзье богин текст нь хаос явьчихсан за огноогоо ялгаагүй ингээ одоо юухоро сонгочихё ү яг сонгохдохгүй н ааз за альца user болохоор хоёр баяш хэр хийлсэ энэ төрөнийх шиг админ хийв ячаагаш тэ за нүүс л горлоо за янала шорт текст хоосоорж болж байна яг л болж байгаа үлээхлээр бид нэрийг шорт текстийн yes гэсэн байгаас тээ хэрвээ энэ no base бол хоосоорж болохгүй гэдэг алдааг энэ my sql өглийн самаар өгвэй саа за одоо ингээд хэдүүлээ sql код бичгээд бэлэн боллоо category type user тал өглөө яг ингээд бүр бүр юмжийн вэб сайт хөшөө олон талбартай хөшөө олон хүснэгттэй болох шаардлага үүснэ тэгтээ хэдүүлээ ямар ч ихний хийдэг жижиг юмжийн юм ихт бол энэ бол логсог завш энэ чинь болохоор дахиад нэг ота нэг юм үүсгэчээ ааха аха тайп энэ болохоор эвлээ юзер те юзер дээр нь чинь ингэчээ дахиад нэг өгдөл юм нэ энэ араа ридер гэж те ридрийг нь ингэчээ инсерт за энэг ридер гэдэг юзернеймийг нэрэ өөр болгоод нэймиг нь ридэрэд адилханаар тавьчи а юзераг нь болохоор ридэр 2 гэч за пассворд нь ч гэсэн ридэр 2 за type нь болохоор зан шин шинэ хэрэглэгчд л ихэв 3 type ш 3 гэсэн үг. Окей. За. За энд тол юм таглаа. За одоо хэнтэй лээ? Йоо гая. Дараагийн хэсгүүдээр синтаксудаа бичээд үзье. За одоо хэнтэй лээ? Эхний синтаксаа үзэж бойно. Эхний синтакс бол select. За анхын тол хэдүүлээ а өглийн санд дээр даржгаа дурын багцлаар SQL-д дарна. За энэ титүүлээ код юуга? SQL language хэл өвч хэлээр явчихна гэсэн үг тийм. За select-ийн syntax бол ийм байдаг. select за одоо багана 1 багана 2 тэгчээд from за энэ from жижигэрч гэсэн бол нь яг томорч ч өөрөөр хэлээд за энэсэн болохоор том байвал зүгээр. Тэгээд энд бол хүснэгт ийм синтакстай байдаг гэсэн үг. За энэ синтакстай байдаг болохоор одоо бид нэр өөртөө хүснэгтэн дээр тулгуурлаад үзье. За тэгвэл хэд лээ юугийн news за user-ий харъя. Хэрэглэгчнэрийн харъя гэх юм бол ийм хэрэглэгчтэй байна. Тэгээ бидтрийн бага нь бол ID, user, name, password, name, type гэсэн нийтдээ 4-5 ширхэг өгдөл юу байна. Бага нь байна. За тэгээд нийтдээ 4 ширхэг өгдөл байна тийм ээ. Хоёр юм жишээ шүү дээ тийм ээ. За тэгэхээр одоо идэлээ SQL дээр дараад за одоо энэ дээр ингээд шууд ингээд өөрө гарч ич जैन. Одоо ингээд нэгсүг select за ингээд багана сонгоно. За ямар багана байсан? ID за таслал тавиад username. За зөвхөн ID username-ийг сонгоё. Тэгээ from ханаас. За user гэдэг table-эс. За ингээд ажиллала үзь тээ. Ажилт цаараа. Тоор гарсан багаас тээ энд ID user-эр ингээд гарсан байна. За тэгээ бид нэг inline хийгээх дахиад засаад гэж болно user name за password нөгөөх нь болохоор name билүү те за ингэж болж байна ингээд окей за id username password ингэ ингээ гарч ийн гэсэн хэсэг за гિવч одоо энэ талаараа энэ араа type гэдэг юмд хаоссан байна те за тэгэхээр за type нь болохоор энэ type дэ өгдлийн сантай хүснэгттэй холбуд нь гэтэл ихлэд одоо тэрийг үзгэрээ болох байгаа за ингэж хийв үлээ энэ odd тавьж байгаа odd тавьна гэдэг юм яах вэ гэхээр одоо ингэж байгаа select odd from user гэвэл add user гэвэл зөвхөн user дотор байгаа бүх өгөгдлүүд гэсэн үг. Бүх хөвөгдлүүд гэсэн үг. Тийм болс нэ тэг. Одоо бол бүгд гэсэн үг. За select бол яа юм бэ? За энэ бол ингээд бидний хамгийн ихний синтакса үзлээ гэсэн үг. Select гэдэг бол тухайн хүснэхдээс одоо одогчор бид энийг өөрчлөе л дөө. New үсгийг. Окей, дарья. Заага Одоо л нөгөө юугаа хэвлэлээд аваад гэрсэн мэн тий. Зөвхөн YouTube-с зөвхөн title-ийн зөвхөн мөрийн гарчгийг хэвлэе гэж татчих авчихвэр юм л ингээд болсон байна. За иймэрхүүэдлэр хэвлэж select-ийг үслээ. За дараагийн syntax бол distinct гэдэг syntax. За одоо хэдүүлээ ийм syntax-ыг шинээр үслээ гэсэн. За distinct гэдэг бол а давтагдаагүй утгыг авахын тулд одоо хэдүүлээ ингээ л да select select all from user таг од од гэхүүр хэлээ ингийн юуг нь авъя user name-ийг авъя за id-г авъя user name-ийг авъя за тасгал тавиад ингээ зай аваад л их зөөгөр бичгэлээ үүд дараа нэг зэгцтэй харагданаа за одоо дараа нь болохоор энэ name-ийг авъя за ингэдэд бид нөр ингэдэд ажиллалаа үзье да одоо болохоор ингэж ийм дөрو ширхэг өгөл дөрүлээ гарч ийн тээ за distinct гэдэг нь болохоо юу вэ гэхээр маш тодорхой мөгөд авчих мөгөд тодорхой тайлбарлах юм бол ийм бит гэсэн үг. За тэгвэл за товч энэ тайлбар бол ийм юм гэсэн хэрэг. За одоо энэ ч нэс энийг би яагаад нэг чарсан гэхэлэр зөв эндээс юу гин авч байна гэсэн үг. Рид рид гэж давтагдсан байгаа зүгээр ерөнхийдөө энэ хэрлэлтчээс ерөнхийдөө яг нэрүуд нь давтагдаагүй яг ямар нэрүүд байна. Энд дээр бол нэр нь бол давтагдсан байна. Тэгээ одоо хүнэр бодох юм бол одоо бат бат гэдэг нэртэй хүн 10 ширхэг байвал ингээд энэ нүвлийн самаар ингээд яг аруула бат бат гэдэг бат гэдэг хүн 10 ширхэгээр гарах нь шүү дээ. Тэгвэл зөвхөн давтагдаагүй нэрүүдиг авах юм бол ингэж distinct тагла энэ синтакс нэг ягаарлаа. Тэгэд go. Одоо ардаа зөвхөн 3 нь гарсан байна. Тэ. За энэ бол ингээд нэг тавтагдаагүй. Утгыг ингээд авч ийна гэсэн үг. Ийм хэд хэдэн нь маш нөгөө өвлийн сангаас тухайн авах чагаа агуулга шинч чанар төрөл англилааса хамаарат тавтагдаагүй багныг бас авах шаардлага үүсдэг. Чам уу айлах ингээд явчихвал тэ тавтагдаагүй английн пассворд болон таавч гэдэг юм уу тэ хай лай лай англи хэл авах гэж хүмүүс. За ийм их хэвэл ингэ явчихвал. За энд би тайпыг оруулаад ирсэн чинь. Ой. Тайпыг оруулалсан чинь буруу шүү дээ. Энэ хэрэг оруулж ирэх юм буруу пассворд нь. За зөвөр ингэ нэг зөвхөнийг баг нараа л явна гэсэн үг. За ийм их хэвэлэд дараанийд л энийг илүү ухаалгаар олон синтакс талж ашиглаж илүү гоё бивсиг өгдөлийг гаргах боломж бүтдгэ. За ээлжэд синтакс маань болохороо а uh, юугаа where гэдэг баг. where гэдэг чи хаана гэсэн үг те. хайлт нэг ашиглана гэсэн үг. за одоо бид нэр user дээр л бичээ л да те. ингийн одоо where нь ямар ямар төрөлтэй байдггүй. синтакс error нь о ингэж байна. where гэчихэд одоо энд condition буюу нөхцөл тавина. за жишээлбэл очно одоо юм тавила те. type тэнцүү за uh, type жижиг эртэ type тэнцүү а нэг гэчих зөвхөн админик олчих юм бол type тэнцүү нэг гэнгээд go. ингэ зөвхөн адмийн гарчин те. За тэгвэл бас ингэж болно. Type тэнцүү хийгээд ингэж болно. За хоёр зураас ийм хаалтан дотор админ хий чи тээ type чи яах вэ? юу н user name. User name-ийг админ гэсэн юм байна уу? Дараа ерөнхийдөө энэ бол вебсайтаас нэвтрэхэд бол хэрэгтэй шүү дээ, тээ user нөгөө ноцгоо нэвтрэхээр орулно гэдэг чинь ингэж л сүлдэн бацтаар шалгаж байгаа үйл хийж байгаа гэсэн үг заа. За ажиллаа. Зөвхөн адмиг дан гарлаа. За publisher. Publisher гэдэг юм байна уу? за энэ бол пейж нэ тэ цаг их зэрэг өдлөр ийм юм байдаг за эхнийх нь бол тэнцүү гэдэг бол зөвхөн яг төрөүний нөхцөл одоо ийм нөхцөл гэсэн үг ийм нөхцөл гэсэн үг баггүй за одоо энийг тодруулаад за илүү ингээр илүү ойлгомжтой болчихъя уз за ийм гэсэн үг за энэ болохоор их гэдэг нь юу вэ гэхээр за одоо ингээд гэсэн үг гараа одоо энэ ч нэг хэл энийг гоё ойлгомжтой болгоё за энийг засъя За энэ тоон утга их баг их баг тэнцвэрч чинь тэмдэгтээр тохиромжгүй зөвхөн тоон утга дээр л бол харьцуулах үйл хийгдэн шүү дээ тийм нэгээс их гэсэн үг нэгээс их гэдэг чинь үгс үг админ биш хүмүүс гэсэн үг тийм паблишер болон уншигчийн хэрэгтэй юмс гэсэн үг гоо за энд бол админ багтааг байх тийм за энэ бол юу ахна вэ энэ бол энэ за тэгвэл одоо ингийн аш нэгийгэ засаад юу гингээд юу болглоо ингээд юулах уу 3 биш 3-аас эрс баг боё. А зөвхөн админ нийтгч хоёрыг олж харъя гэх юм байх нь. За. Зэ их баг уу буюу тэнцүү бол ялгаагүй шүү дээ те. Энийг бол тэнцүү гिचим бол юу болох уу? Бүгд гарч ирэн шүү дээ те. За, сайн алдаа гарсан байна. Ой, энэ араа. Тэнцүү буюу баг шүү дээ. Баг уу тэнцүү гэж явах хөстө. За, ингэж байна. Ингээл одоо бүгд гарч ирэн шүү дээ те. За энэ дээр бол бүгд гарч ирнэ. За мөн ялгаа гоод эхний утгыг авч жагаад энэ дээр их буюу тэнцүү, нэгээс их буюу тэнцүү гэх юм бол мэдээж бас бүх утга гарна гэсэн үг. За энэ айгуу гоё. Дараагийн синтакс боо энэ айгуу айтаахан гоё синтакс байна аа. За энэ нараа 2 ийм 2 тишэ арсан юугаац. За тэгвэл энийг хийдвэл ингэнэ гэсэн үг. тайпэн тайпэн за заус таагаал үүшөө сайн ихтер бол. За энэ дээр зай авчи. хмм 3. За ингээд за яасан бэ? зөвхөн гурваас бусад гэсэв байхгүй. Гуравтаа тэнцэхгүй гэсэн. Эний саяны энэ энэ нөхцөл бол тэнцэхгүй гэсэн. За between гэдэг бол за between дээр хэдүүлээ нэг юм байна. За одоо ингээд гэсэн. За гүшин дэх энэ цэстлэ. Type-н. За between. Between гэдэг чинь нэг ер нь бол юу гэсэн шүү дээ тэ. Хм. 1 2 А за төвөнд нэг юу гаргалаа, алдаа гаргалаа. За, тэр жижиг алдаа маань нэг юм баяс. Таслахгүй шүү дээ, энд гэдэг тэмдэглэл тавина. За, type гэдэг маань 1 ба 2-ийн хооронд гэсэн үг. За, энэ та тийм багас. Тэгээ нэг 2 нь өөрө ороод гэсэн үг, хайхгүй юм. 1 ба 2-ийн хооронд гэсэн үг. За, тэгвэл ингэж хийвөл эцслөө between гэдэг маань ийм хэлхэл байх нь байна. За, одоо харъя. За, between нэмбэ. Тань яаж ч жижиг болохгүй. За. За, за тгээч. За лайк гэдэг маар болохоро аа бас нэг юм. За одоо энийг хэдвэл код ин бичээл харахад хамгийн ойлгомжтой шүү дээ тий. За лайк гэдэг бол button-ийн чи бол vertex-ийн type нь бол ondone юмаа гэсэн үг. аа name-н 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 за лайк за юм гэсэн үг. ингэж заадаг юутай адилхан лайк гэдэг чий тэнцүү болв ш тий. аадлах гэсэн үг. За ингээд би админстратор гэж ингээд дараа нэмийн админстратортай ажиллахан байв үү ингэ гэсэн үг. Одоо айгүй гоё сонирхолтой нэг ингэ гэнэ гэсэн үг. Зөвхөн админстратор гэж бүтэн бичгүүгээр зүгээр би админ ингээд ингэвч тэ. Англи хэлээр ч гарч ирこう уз. Тэгвэл би ингэ чи энэний ард нь ховь тавь, урд нь ховь тавь чи. За ингээд би хай. Одоо гараад ирчихвээс тэ тэ. Тэгвэл энэ юу гэсэн үг өгөхлэр энийг би админ чихгэвгээр зүгээр стаар гэчи. Тэгэд ховь тавь чи ялгаагүйгээр За ингээд star гэдэг нь урдаа юу ч үртэж chứ болно аардаа юу ч үртэж chứ болно. Энд энэ таарч байгаас тэ энд бол star. За эхний энэ хувь хувцаа харгалцуулаад админы гэдэг үг нь орчиж байгаа. Дараагийн хувьтай харгалцуулаад tor гэдэг үг нь tors гэдэг үг нь орчиж байгаа. За ингээд иймэрхүү айдалаар ингэж хийгүүлээ. Лайк хийхдээ ашигэлдэг байна. За та бүхэн дагаж дөр байгаач энийг хийж үзээрэй. За ингээд за одоо дараагийн а синтакс бол in гэт синтакс. За next чийл. За одоо хэдүүлээс хойроо шин синтакс таха үзэн. Энэ бол order by. За where-ийг төр авчи, where order дээр хайцаа хамсгаж ажиллах бүрэн боломжтой. Гэтэл хэдүүлээ их лээ шин синтакс үзчихе order by. За order by гэдэг нь бол өрмлэлт гэсөк те. За by id. За id as гэчихе ийм л яах вэ хөөр айдын өсгөх хэрэгсүүг ASCII кодын дараалт диск гэдэг нь болохоро дисценди буюу буурах хэрэгсүү те за иймэрхүү зүйлээр ара ингэж эренглж болсон байна одоо бүхэн мөн айдлаас өсөх буурах гэдэг ерөнхий нэр байгаа шүү дээ те нэм нэм нь яахар буурах за энийг одоо бүр чадаж байгаа reader а энэ зөв багс те r p a t ийг хэрч энэ хоёр л яг ингэж буурахаар юмлэгдсэн байна. За order by бол иймэрх байдлаар юмлэгдэв. Айгу хэлбрхан өлтлөгсөөг. За тэгэд order by дээр яасан ингэж болдог хартаа. За ямарсан type нь өсхөрөөр юмлэгдэв. За type нь өсхөрөөр юмлэгдэв. Тэгэн гута username-иг нь оо type нь ингэнг нь өсхөр юмлэгдэн. ASCII кодоор ASCII. За тэгэн гута user исэн нэмэн исэн нэмэн диск буурахаар за за таслаа марцсан байна. За ингээд одоо энэ энд дэс зүйтгэхээр хардаа зүгээр ийм байсан өгдлийн сан боёо, ийм байсараа ридер дөрөөр ооцоо. Тэгвэл энд яасан байна? Эхлээд юу гар ирэмблсэн байна гэхэлэр а энд эхлээд юу гар тайпарна. Тайп нь өссөн байна. 1 2 3 3 өссөн байна. Ихдээ ба эн чи хара ридер нь хоёрдоор тайсан тий дараа ридерийн да, доор шууд да, тий айдигаар бол голыйн... энэ 3 гэдэг элемент нь дөрвийнхаа мэдээж дээр байхс та тэгүр энд ясан байна мэн... 3 гэдэг элемент нь дөрвийнхаа доор орсон ридер нь дээшээ гарсан яг тэг лэр дараа нь юзер неймиг нь яаж иренглэгдсэн байна эхлээд тайпер ирмэлсэн тэгэ гарсан үрд өн дээрсэн юзер неймиг нь аа юугаар ирен бэлсэн байна да? тий буурахаар тэгээр ридер нь дээрэ гарч хвэдлэр... байна бэдэр... гэсэн үг за иймэрхүү байдлаар бид нар юга хийх заамуу адилхан вэртэ холцуулж болно вэртэ холцуулахар бол вэрэ цаавал уралд нь өчтөх гэхээр вэр одоо хэвлий эн чинээсэл нёхигэ гой авчилта те вэр юке хэр тайп заа тайп тайп тэнцүү 2 ор эсвэл тайп тэнцүү 3 2 юм уу 3 та тэнцүү за за одоо админ насгдсан гэхтээ нөгөө өөр юмтай хатгалсаар За иймэрхүү адилаар. Тэгэхээр та бүхэн бас үлдсэн зүйлүүд дээр ирэмблэлт хийгээд өгдл юмээ дэрмлээд үцээрэй. За одоо хэдүүлэ жижигхэн нэг синтаксик биччих үзье. За select от from news. За news as sound. За ингэ ажиллалангут news as sound ажиллала. Одоо ганц тэр нэгөө синтакс нь юу вэ гэхээр limit 3 гэвэл хиний горыг авах шүү дээ тийм яаран хязгаарж ин гэсэн хэдийг авах юм бэ хязгаарлна гэсэн үг а ингэж болдог эсвэл 1 тастал 2 г чи за 3 г чи тэгвэл яг нь 1-с 3-ийн хооронд утгууд ирнэ гэсэн үг болж байгаа юм тийм а тэгэхээр энэ хууцлалт хийхдээ яг мөдөөний сайт нь 10-аар хууцдаг болсон бол яг нь 10-оос 20-ийн хооронд тийм за 11-ээс 20-ийн хооронд ч юм уу тийм гих зэрэг үед л ингээд коднороо энэ хоёрыг нь дамжуулж өгөөд тэгээд ингээд мөдөөний хууцлалта авд шийддэг байх нэ. За тэгэхээр энэ лимит гэдэг болохоор маш асар хэрэгтэй зүйл байна нэ. Лимитийг order by where бүгдэнтэй нь ашиглаж болно. Одоо шийдэл үзвэн ингийн order by id гэчих. Тэгээд лимит 1 гэчих. Тэгвэл яаг гэсвэг бо? Хамгийн сүүлд орсон мэднийг мидэг аавна гэсвэг. Аа энэ вэ тий. За лимит нь л юм бэ. За одоо эдүүлэ дунд нь жижигхан хачир болгоод ийм ийм байх үү. Одоо хэдүүлээ мэдэн дээрээс одоо ингэн нэг where where dress багш одоо нэг юм үснэ. select dot from news. За окей болж байна те. Болж байна. Ингээд where. За одоо энэ гоё where. Одоо short shortest гэнэ. Энэ бол. За одоо ажиллала үс те. Оо ялтай гарч байна. Аа дандаа нэг юм орч чад байга. Энийг хэдүүлээ юу болгоё? is болгоё ийс нь бол за одоо яасмэ энэ саяны өгөгдөл дундаас за саяны өгөгдөл дундаас ийм си такс хийсэн саяны өгөгдөл дундаас short disk-ын нул байгаануудыг шүүж харуулаа гэсэн утга багхгүй тэгэхээр энд яасмэ зөв ажилласан богоч инги short disk-ын тэнцүү нул за энэгээр болохгүй ихс нул гэж шалгадаг ерөөс нь хоосон багныг шалгах диск нул гэж шалгадаг инги чийлтээ тий хоосон тэмдэгттэй таарахгүй хэрэг бас байхгүй тэгэхээр эдүүлий яадаг байна нуул утгатай энэ үгүүдийг шүүж харуулъя гэх юм бол тухайн very hard is is in үг асууж тэ бол нуул утга хос утга за ингэ байж тэ за ийм их байдлаар list нь болыг хийж болноо за энийгээ алтахгүй санж яваад шийдлээ дагараа за одоо хэдүүлээ бол insert үтлэг үзьэн за insert үтлэлийн syntax бол ийм байдаг За insert int үгччээд араас нь table өвчн. За одоо хэдүүл энэ хөрвүүлээ шууд явуу гэсэн үг. Үндсэндээ syntax table-ийн insert үйлслийг. За юу нэрнийг хөөхлэр хэдүүлээ. Аа за одоо гэн гарчсан байгаа user дээр л нэмээ те. User гэдэг үснэхтэндээ шинэ үгдлийг нэмье. За тэгэд багануудаа тавьж өгнө. Ямар ямар баганаар нэмэх ву. За ID бол 1-1-ийг нэмэх болохоор энийг ID бичихгүй байвал болно гэж үздэн. За user нэм. За тэгээ дараах нь password цаа пассворд тэгээ дараа нь нэм тэгээ сүлийнх нь юу тайп за шинэ өгөгдөл нэмэхдээ эхлээд username-д нь үжих хөө аа юзернейм дээр нь лидер гэсэн одоо юу төлөө зочин за guest байв зочин гэв чи за жижигэр тэ энийг жижигэрч зочин нууц үг нь муу адил бас жижигэр зочин гэвчих чий. За тэгэхээр иймэрхүү нөөц үг мэдээж дараа нь encrypt буюу хамгаалагдсан байх хэвээр шифрлэгдсэн ууслэгдсэн байх хэвээр. За нэмэр дээр нь болохоор хэдүүлээ. Guest гэж өгөөд guest гэдэг нь болохоор ийм юугар, томор, j томор. За тэгэд type нь болохоор энийн бол энэ юу ягк үү хаалт хэрэггүй ягт ихлээр энэ чин integer буюу бүхэл тоон төрөлтэй болохоор тэ. За энэ type нь юу гэж үздэг вэ? Иймлээр уншигчаар зочин гэдэг нэртэйг мөрөд үсээн л гэдэлээ үздэ чий. Цай гурав. За одоо ингэдэд ажиллах нь үз таа нхара инсертэд нэг юу орлоо 0 10 100 мянганы 10 мянганы 100 мянганы 4 секунд зарчих. Эний ерөөсө яагаак байна те. Ерөөсө дараа л паккел орсон гэсэн үг. Ерөөсө өглийн санд ачаад үүсгээг бай. За харъда. Одоо орцсон багс те. Reader reader cast 3. За инсерт энтэ гэдэг үгэл бол ийм байдаг. За одоо эдгүүлэ өөр бас нэг өгдөл төр нэмж үзье. За одоо эдгүүлэ өөрсөдөө шууд мөдөө нэмье. За мөдөө нэмэхээр бол яйл бархан за ингээ ч энэ хэлэ инлайн бичвэл хэд хэдэн нэр ойлгомжтой. За одоо хэдвэл ID төрн нэмэх шаардлага өгсөн шүү дээ. Ягаад гэвэл энэ чинь нэг нэгэр өсч болох шүү дээ. Автоматаар авчна. Title цаава байх хэвээр. Аа ID гээ вообще title уус байх хэвээр. За short short А short гээгээр араа алдсан мөн араа short диск өгцмөөс. За энийх хэдвэл дараан засна. Одоохондоо ингээд badge. За тэгээд эн чинь болгоо long disk. За тэгэд юу аах вэ? user доогоор зэрэг ID. За энэ болохоор PID т хэлүүлээ огноогоо өгсตо. PID. За WFS өгсตо. Зоо, окей. За одоо ийм дент ингэ зөөр ингэ гээч гар чиг. Жишээ нь юу гэсэн гар чиг. Гар чиг. За. Богн товч таньцолох. За энэ болохоор дэлгэнгүүг key таньцсоо таньцсолох чихтэй ашиан ди text гэж өвчтэй дэлгэцүүд контент за text за touch text за touch text за одоо user нь болохоор энэ хэн юмсэн баг хөө админ юмсэн бэ за тэгээ дараа нь болохоор p date буюу огногоо эндээс л авч за энийг огног ингээв авчих тей хэв адилхан огно за энийг ярина хэдийн очих болгохтой тей 19 минут л өгөх юм уу за тэгээ vips үзэлт нь хит бах үзэлтэн дээр өөхгүй гэж болно яг л анхны утга нь тик гэдэл оноогод өгчихсэн баг ингээи ажлалагц за синтакс алтаах гэсэн unknown column title in field list дээр title гэдэг үглийн туу юу байхгүй нэ. Таастал таастал. За. Ой нэраа insert into user гэсэн шít. Энэ nope тэ insert into news. Окей. За одоо гэсэн anud ps date гэж байхгүй. За энэ нэраа p date гэж ча p s date гисэн байна. За. За окей, одоо ардаа. Одоо болцсон уус тэ тэргэгүүг боо үэмс үэмс өгөх гэсэн болсон байна. За одоо хэдүүлээ энэ чинээс вивсүүдэд санаан зоргоор үгэй. Энийг 1. А энийг 53. За жоох өрсөлтөөтэйг л дээ те 15 энийг болохоор энэ сүд оруулсан гэх болохоор нэг 5 хувь өсөх. За энийг 100 хувь өсөх те. За иймэрхүү байдлаар ингэж өрсөлтөөтэй ингэж төлөвлөлийн сангаа үүсгэлээ. За ингэж хэдүүлээ. Инсерт хийж чадлаа гэсэн үг. За дараагийн үлд нь л автайт. За дараагийн видео хичээлээр хідүүлээ апдейт гэдэг үйлдэл үүсгэж байна. За апдейт ерөнхийдөө синтакс ийм байдаг. Update set where гэж өгдөг. Ордер мэдэж байхгүй тийм апдейт боيو өгдлөгийг шинжлэх чийг үйлдэл хийсэн. За эхнийх нь апдейт хийхэд шууд юу байна вэ? Тэйблийн нэр. Одоо идэл category гэдэг тэйблийг хэдэ шинжлэе. За шинжлэх багнуудаа ингэж аваад таслал тавиал тэнцүүтэй шууд ингэ утга олгаа яваад итсэн. За одоо гэхдээ идэл нэг кэн баг нэгэнд өөрчилж үүсгэхийн тулд ингэж хийв чи тийм. Boi, нөхцил, үүлдэл, өлсан, За тэгээд condition боо юу нөхцөл одоо нөгөө төрөүний нөхцөл шалгаг үйлдэл дээр шалгадаг вэлсэн энэ нөхцлүүдийн бүгднийг тавих боломжтой. Ямар ч шалгааг бүгднийг тавих боломжтой. За энийгээс нь санаарай. За одоо эдүүл энэ дээр үзье. Category гэдэг усниктийг өөрчлөе. За энийараа технологи аа дор програмчлал энийг би мэдээлэл технологи болгоё. За одоо эдүүл энэ нөхцөлийг нь яаж болгож болох вэ? Сайн бодтоо. За name энэ нэрийг нь өөрчлөх нэ, тээ. Нөхцөлийг юу гэж тавих нь вэ? Мэдээлэл мэдээлэл ой энэ ч нэг өөрөөр тэмдэглэж болох юм хаалт нь тэг тийм тэ за одоо хэвлэв мэдээлэл технологи за мэдээлэл технолог за нөхцөл нь юу гэж болох вэ хэди янзар бичих болох вэ за одоо энэ ч хэд хэд янзар бичих болохоор байна за төгслөө ингээ одоо зөвхөн энэ эник мэдээлэл технолог болохын тулд ингэж болно хайdee тэнцүү гургуйж болох уу болно За 11 опшн нэг сонголт байна те дараа нь юу гэж болох вэ гэхээр нэм нь юу те тэнцүү гэж болох вэ За яг нэг хуулаад авчихъя л да те нэм нь технологи те тэнцүү байх юм бол гэж болно те За ID 103 гэж болно нэм нь технологи тэнцүү гэж болно За ер нь нэг ийм л сонголт байж болно гэхдээ бас ийм байж болно ар та ID их 90 хэдэс 90 хоёроос 90 энд За ID 18 ис баг 4-р ис баг. За 2-р ис их 4-р ис баг гэдэг чинь гур улдчихъяа. За яг л энэ нөхцлөөр нь л хийлтэй зүгээр ID-т энэ гур гэж шууд зооч болно л л. За окей. Хараа, нэг юу солигдлоо. Амжилттай гэж одоо л category арта. За улдсан уст таараа. Технолог гэж хэсэл одоо мэдээлэл хэм лог болсон байна. За сөрвөний синтаксисыг сайн харуул. За хэдүүлээ. За сая тэгэхээр ерөнхийдөө саяны синтаксар ингэж явж олно гэсэн. Гих зэрэг байдлаар олон олон юг оччих боломжтой. Одоо шийдэл апдейтчээ дараа нь тавлын нэр category. За тэгэд сэт гэж хаа одоо талбарууд нь одоо шийдэл сагсан бөмбөг спортт байна. За энэ зөвөө зөв те. За эндээс өөр олон улс гэдэг чинь одоо олон улсдээ дэлхий мэдээ дэ болгочих чил л то дахиад те. Тэ. Аа биш. Олон улсыг юунд оруулчихъя. Улс төрийн хөөхт болгочих те. Тэгвэл ингэнэ гэсэн үг parent id тэнцүү а хидөө. Улс дөрөн нь болох олон улсын улс төрийн эцэг ангиллын хөөт юм бол parent id 1. За where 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 алигийн хааны юу гэдэгтэй. За тэгвэл а одоо олон улсын дөрөв багц id тэнцүү 4. Эсвэл name тэнцүү олон улс. Айлч жишээ бол. Гэтэ ID-гаар нөхөн хамаагүй л урд нь байдаг. За ингэ ажиллав. Окей, улцлаа. Sugarda инэдэ parent id-ийн 1 болсон байна. Энд зөвхөн нэг бүгдлийг явах гэхгүй, одоо идэвхтэй ин нэг юм хийж гээдсэн гэх шиг харагда. Зүгээр би ингэ тавьчлаа те. is нь бол аль нөхлөөр энэ parent id-ийн нулта бүгднгийн би name-иг нь юу болгочихье. Name-иг нь зүгээр л ха ха болгочихье. Тэгэх юм бол яг о энэ Ulster, Sport технологи гэдэг гурвынханд нэр нь зүгээр ха ха болно гэсэн үг, ойлговгүй. За нэг юм их байдлаар ингэ гэхдээ нэгийг хэдүүлээ хийхгүй зүгээр танаар туршилтаар хийгээд буцаагаад өгдлөө таамаг гэвэл болов уу та. За нэг юм их байдлаар ингэж явж болно а гэсэн үг. За энэ бол автад өлтөл. За сайн байцгаана у дараагийн хичээл дээр уулзъя. За дараагийнх бол дилейт үлтэл. За дилейт үлтэл гэдэг бол өвгдлийн хүснэгтнээс өвгдөл устгах. За одоо хэдүүлээ эндээс бол өвгдөл устгах үйлдэл байхгүй ээ на гэж үзэх юм бол за бая нэгийг нosztхъя. Тэгээ дараа нь дахаад insert үллийг одоо эдлээс сурцсимч нэмж нэжтэй, тэ. За ийм байдаг. Table delete from гэж байгаа table-ийн нэр category. За where condition юу устгах юм? Би ID тэнцүү 7 устгахъя. За ингээд үзье. За эсвэл энэ дээр болохоор төрүүний энд байгаа нөхцөлөөс бүгд болно гэсэн үг. 1 а 1 змүүрийг устгасан ч болно. Аа тэгээд олон мөрийг устгасан ч олон хідэнч мөрийг үсгэж олон тухайн нөхцлөөс хамаарлаад бол устгах мөр нь бол хідэж үжиж олно гэсэн. Тухайн өгөгдлийн сан 1000 2 3000 өгөгдөлтэй байх юм бол бүгдийг нь устгаж олно тиймэрхүү айлтэл явдаг байна. За ингээд хэдүүлээ ID-д олоод таах устгах. За хараа устгахад бол за яг гоо энийг програмаас хийхэд бол ийм анхааруулга гарахгүй зүгээр PHP admin нөр ийм анхааруулт өгч ин. За ёо гэж end do you want to do really want to execute this query тийм За ингээй ажилуулгатаа ихтгэлтэй байна уу. Үнэхээр устдах гээд байна штепээ гэсэн үг хэ тэн. Yes. За дахиад ингээд back хийе харъя. Одоо яасан бэ? Бидний нөгөө сагсан бөмбөгийг хаана байхгүй болцсон байна те. За дахиад ингээд delete үйлдэлээр бол ингээд хөссөн, хүс нөхцлөөрөө ингээд хүлсэн мөрүүдээ устдах боломжтой. Одоо эдгээр нэг юм ахич. Insert хийгээд дөрөвнийхыг буцаая. Тэгээ буцааж ч яах вэ? Яг арай буцааж болно болохгүй те. Insert into за За одоо ингээд юу яадаг вэ? Table name гэдэг category. За энэ дотор юу авах вэ? За энэ дотор болохоор м ID-д нь өөх шаардлагагүй тий? Тэгээд parent ID энэ хоёрт нь утга өгнө. За values буюу утгад нь юу юу авах юм бэ? харгалцуулаад энд юм байна. Энд нэг юм байна. За тэгэхээр нэр нь юу вэ? сагсан өмг. За энийг зөв хөл өмг болох ч юм уу? За хөл өмг гэнт томор тий. Хөлөн бүх цаа. Эцэг ангил нь юу ах вэ? 2. За ингэж insert го амжилттай ажиллала. Заара. 7 гэж одоо үсэхгүй ч тий. 7-ыг л ашиглахсан гэсэн үг. Тийм болохоор одоо 7 үсэх боломжгүй. За 7 дэх таа устсан багаа тий. Одоо хэдүүлээ ингэж үтчих. Дахиад ингэж үтсэ. Insert-ийн түн дээрээ би энийг энэний ор хэдүүлээ ID-г нь авчи. ID авлаа. За энд 7 өгч. За гэхдээ энийгээ би нэг усагсан бомбог олох тоо тээ 80번 북자 어도 7대 80번 북 어질래 싶자 олтцмоос тийм. Гэхдээ энийг ерөнхийдөө яг ингэж ID гин зааж өгөх нэмэх амир хэцүү. Яг л тэр маш олон мэдээлэл орно мэдээ чин одоо 0-1-с эхлээ явуулах ч өдөр болго 10 20 30 гэхэр нэг жилийн дараа хэдэн мянгол чин тэгээд яг тэр дундаас алтсан ID гин барьж яваал нэмэх юм болгох шаардлага ер нь байдгүй учраас ер нь саний үйлчлэл бол бага л хийдэг үүл гэсэн үг шүү. Зөвхөн үйлчлэл л болохоор хараал хийч л гэсэн За дараагийн үйлдэл нь болохоор min max үйлдэл. За minimum болон maximum үйлдэл үү, тэ. За minimum. За одоо select хийхэд min хийхэд одоо нөгөө нэг утгуудаа өгдөг. За би бол view-ыг хамгийн бага view стек юу насай. Аа. Unit tables. Хилээ news tables. Тэгвэл condition нөхцөл шалгаад яах юм тэ, тэ? Зүгээр хамгийн бага vif-тэйг нь үзье гэж хайж байна те. За ингээд циг таслах хв чи би 2k-ээр ажилуулах гэдэг байгаа хүүхгүй. Max-г чэд box, Max vif хчээ те. За ингээд бас news хүснэхтэй сав нөхцлийг нь төр өрчихө. За нөхцлийг нь тавь чи. Одоо энэ дэр бол тавь чи хараа. Аа одоо ингэж болно. За би ингэж хэл та та ихний мөдийг нь өснө гэж жоох ингээд энд ингэж таслаа. Ингээд таслаа. За тэгвэл ингэж тасчээ. Where дээр нь болохоро p date нь ирсэх хитэс ирсэх үхвэл огноогоо тавьчихна 17 сэрсэх гэхээр энэ 17-оны мэдээ боо юу 100 гэдэг мэдээл орохгүй гэсэн. Яг нь 100 бол максимум штт хамгийн их то энэ дэр бол одоо зөвхөн хэрвээ энэ нөхцөл байхгүйсэн бол энэ 100 гэдэг тоо энэ энэ корины үрдэнд гарах хэвээр байсан. Зоолыл ажиллах арга та за 2 кори ажилласан. За нэхний кори дараагийн кори аа энэхнийх нь энэ те хамгийн бага нь хэд вэ 15 үзэлттэй байна. За хамгийн их нь юу вэ 100 үзэлттэй. За энд нөгөө нэг 100 ч хараад ирсэн уу? Хм. 17-наас ирсэх. За 18-наас ирсэх гээд. За одоо 53 гэж басна тий, одоо зүг. За. Одоо араа. Нөгөө 18-наас ирсэхээр 18 нь өөр ороод ингэж 0 бол цагаараа л явагдах юм байна л да. За тэгэхээр энэ 53 нь бол эн 100 г аххгүй бол хамгийн их нь болж ээ гэнаа гэсэн. За сайний синтаксий иргэн сарах юм ийм хिचэглтэй байна гэсэн. За вер дээр мөн айдлахын төрөүний энэ баах синтаксуда бүгднгийн ашиглах боломжтой. За ингээд зөвхөн макс ви ви хараад болохгүй аль мэдээ юм бэ гэдэг тайтзаа авч удас зүгээр шүү дээ тий. Энэ мэдээ олон улс орчин албанаас бүх нийтийн вакцинч бол техлээ гэдэг мэдээ 53 байна. А 2021 оны 1 сар 18-наас болон түүнээс хойш өдрүүдэд орсон мэдээлэлдс хамгийн үндсэн статистиктэй байна гэсэн үг. За дараагийн хичээл хэд л ирэх сондголттой бас хэрэгтэй зүйлсий тухай үзэн. За дараах нь бол count гэдэг зүйл. За count гэдэг нь өөрөөр тоолно гэсэн үг тийм. За тоолно гэсэн үг. За тэгэхээр хидвлээр тоолохдоо одоо хидвлэ энэ count-ийн оронд count гэж select count гэж энд нэг талбарыг нэрэв за би юг тоолохоо гэхэлэр аа юг тоолиул л да тий зүгээр энэ ч нэс юу надад тоолч вивс биччихээ за хүс нөхцөл нь юу вэ гэдэг нь биш ньвс тий за вэр нөхцөлийг би энэ ч шалгаад хэд гэх юм нөхцөл бол дараагийн асуудал болсон тий хэдүүлээ өмнөх үдсэн хичээлээс нөхцөлийг ол хүснээр ашиглах боломжтой дунджиг вивс вивсийн дунджиг ньвс талбарын за би энэ дэр нөгөө нэг хэдүүлээ юугаа очиач тий а пидет нь тест нь хэрэгцээ за ингэдэлээ за 18 гээвчөө энийг за 18 гээвч за одоо хэвэл хэлээ санаргалтай болчихчих. Энийг яарцгийг таслахгүйгээр альтаа гарна. Энийг яарцгийг таслахгүй бол доод мөрнүүд нь альтаа гарна. За 3 query зэрэг ашиглах болох гэжтэй тий. Сан г чи. Тэгээр ялгаагүй бивсээ тавиад За бас энийг нөхцөл тавих уу? За нөхцөлгөөгөр авчихаа. Одоо идэвхтэй нөхцөлийг бол ойлгсон. За одоо ажиллуулаад үзье да. Цэг таслал тавьчих. Олон query зэрэг үтчихээд query болгоны арцыг таслал явж явах хэвээр. За эхнийх нь юу гэж вэ? Аа. За энд алдаа гарсан байна. P date аа энэ араа бурууччихсан ба шүү дээ. Хараа. Энэ энэ P кичээд date хэвгүй. B set гэж явчихсан байна, тэ. За одоо ажилласаа каунт нь vifs нь 4 гэж гарсан байна. За энэ юу ихлээр зүгээр л ингэж толж байгаа гэсэн үг. За сүрүнийхээ хадгалсан тийм. За 4 гэдэг нь зүгээр 4 ширхэг одоо нөгөө 4 удаа vifs-ийг vifs гэдэг юм 4 удаа орсон байна гэдгийг л зааж байгаа. Тэххээс бол өөр юм байхгүй гэсэн үг. Одоо энэ дэр бол каунтыг бол заавал нөхөлттэй байх ёстой л нэг зүгээр. Одоо энэ дэр юм байхгүй. Одоо шийдэл бол каунт гэхгүй ID гэж хэлдэг тийм. Энэ 2 нэг сарын 18-наас хойшо хэдин ширхэг мэдээ орсон бэ гэдгийг тоолох каунтын нэр. За ингээ окей дартай. За 18-наас хойшо 3 ширх мэдээ орсон. За окей, нэг статистик те. За ерөнхийдөө мэдээнүүдийн 18-наас хойшо мэдээнүүдийн үзлтийн дунд чин хідэнхлэрэ 39.3 удаа оншигдсан гэсэн нэг мэдээ. Ер нь дунджаар оншигдсан. Оншигдсан нь болохоор за сам гэдэг бол нийлвэр. Нийт хідэн удаа оншигдсан. Нийт одоо 18-наас хойшо бүх мэдээ нийлээд хідэн удаа хэрэглэгчнэр дун шигдсэн бэ гэдгийг энэ тийг хараж байгаа нэсвэг. За тэгэхээр хэдүүлээ өнөөдрийн хэвчлэрийн үтсэн. Тэгэхээр ийм мөлдүүд үтсэн байхнаа шүү дээ тий. Count гэдэг бол тоолох үйлдэл юм байна. Тухайн зүйл одоо тухайн хідэн мөрө байгааг хэвчлэн тоолдог. Verifyг ашиглаад тухайн энэ нөхцөлд нөхцөлд хамаарсан утга хідүүд байгааг тоолдог. За AVG дундаж гэдэг бол тухайн нийт тоон утгуудын дундаж мэтэж тий. Sum гэдэг бол тоон утгуудын нийлбэр гэсэн үг. За иймэрхүү байдлаар ингэж count, AVG target sum гэдэг run average те summary гэдэг юм гурван утга юг syntax буюу үйлдэлүүдийг ашигладаг юм байна. За одоо хэдүүлээ delay нэг бол like where гэдэг нөхцөл дээр хэдүүлээ нэг юм ийтсэн байгаа. Хараа та энэ ааз. За энийг хэдүүлээ gas нэг дэлрэн гүйлээ нэг жижиг юм бас юм хэдүүлээ үүсэхгүй болохгүй байна. Тэгэхээр энэ нь болохоор юу вэ гэхээр за юу зэрэг ингэж хаана стаар гэдээ хайцсан те стаар гэдэг үг орсон байгааг хаана тэгвэл бас ингэж болตก за ингэж болตก заш нэг чинэс ридер гэдэгийг гаргачих зөвхөн ингэж хайж болтгохоо энд нэг юм орсон энд юу ч үгүй ч болно энд юу ч үгүй ч болно ингэ хайдаг одоо ажиллалта одоо юу гэж ридер гарч байгаа за санийх бол эннэс арай ондоо за эннэс бол арай ондоохоггүй энэ хув гэдгээс бол арай ондоо гэсэн хов хов гэдэг чинь өөрөө юу гэсвэл энийг ховийн оронд заахаа энэ ажилхын ажил л та. Гэтэе ари ондоо энэ болон энэ хоёр шал ондоо гэсэн. Яагаад өө гэвэл за энэ болохоор за шил энэний арт रीडерс гэвэл одоо нэг юм байтчих юм уу те яагаад гэвэл а ингэн гэсэн. Энэ нь болохоор зөвхөн энэний хоёрын дунд зөвхөн нэг л юм байж болно. Энэ хоёрын дунд нэг л юм байж болно гэсэн эннийн доогуурх зүс орнд за энэ хов гэдэг бол аюултай хідэн чимэж болно ридер гэрчих жагаад энэ бол ийм байсан ч тоон гэсэвхгүй хартаа ийм байсан ч утга байвал тоон гэсэн картаа ийм байсан ч зүв гаргана гэсэв. Энэ сайн энэ нь утга бол ийм байсан зүв гаргана. А энэ нь утга бол ийм байсан ч зүв гаргахгүй зөвхөн энэ хоёрын орнд ганц ганц л утга байх хэвээр гэсэв. За нэг иймэрхүү айдалаас нэг гоо вэр чим бас явдаг шүү. за дарагыг нэг үзөх зүйл бол alias. За alias гэдэг нь болохоор тухайн талбарыг одоо би ингэж ягд title аа за тэгэд за энийг буруу хийл явагдаг нэг юм байна те. За short disk болон user id. За энийг холбоос үүсэх болохоор одоохондоо шууд ингэ өрчих views те. За энэний орд орнд ийм зүйл байна. За ингээд харахаар энэ араа дитейл тайтлууд нь одоо эдгээр нэгж ян. Яг энэ битрэийг энэ зааснаар боё өвглийн санд ямар өгөр гарсан бол энэ дээр айлс бичүүлнэ гэсэн үг. Тухайн одоо энэ өвглийн сан чинь дууддагтайгаар усна аппликейшн ч юм уу эсвэл ямар нэгэн байдлаар жисэн болон ихсэмэл ингээд ингээд форматууд нь хөрвүүлэгдэж эцсийн хэрэглэгч нар ч юм уу эсвэл нөгөө фронт энтригөө дамжуулагдана. Эсвэл бэк энтрийс татгалт та ажиллах гэсэн үг. Тэгвэл ингэж болตก. Ас гэдгийг ингэж ас гэж тавьжгаад үнчин болохоро мөдөний за ер нь крилэр бол бит ивчээрээ мөдөний гар чиг за ингэж ч болгох гэсэн удаар да нүвний нара мөдөний гар чиг гэдэг болсон за мөдөж энэ програмд очхыг одоо төдлөө жоо ингэчүүл уул нэх ух. зүгээр шүү за за энийг болохоро ok өгөн яагад ингэдэг юм хэвээр энд хувьсагч болно гэж байгаа хэрвээ програмчлал санджаа бол програмчлалч нар хувьсагчийг а хувьсгчийн хувьсгчийг тодорхойлдог тодорхойлж болдог цорын ганц онцгой тэмдэгт нь бол доог зураас байдаг тий. Өөр доог өөр тэмдэгтээр бол хувьсгчлыг тохоох боломжгүй байдаг. Тийм болохоор та бүхэн энэ айлс хүч гэж үс юм бол доог зураасаас өөр тэмдэгттэй бит энэ ашиглаарэ. Заа ра ингийн болцсон байна. Одоо сүүлийнх тань дээр айлс хүч тий. Хмм, үзэлт өцэн өцэн тооч гэдэг нь тий. За ингээд ингээд болно шди. Одоо тэгээд нэг ордер байас бичээд. Гэс бичэлд ордер бай. Юу юу вэ диск. Аа осгоор нь. Аск. Хоп. За ингээд болж байна тий. За нэг иймэрхүү айтлаар ингэж айлс бич болдог байна. За одоо хэдүүлээ шинэ зүйлийг үүсгэж байна. За мөдөөний хэрэглэгтдээ тави. Мөдөө ман юутай холбогдсон байгууллээ. Мөдөө ман юзертэй холбогдсон байгаа. За би энд хэдүүлээ нэг зүйлийг тотоогоогдсон нэг зүйлийг зассан байгаа. Тэрийгэ засчих. За эхнийх нь болохоор энэ short text боёо. Short text-ийг short text гэдэг ингээ алдаа бийцэн байна. Энийг хэдлээ T үсгийг нэмчих. За ингээд болоо. За одоо хэдүүлээ энд нэг бага нэмэх хэрэгтэй. За энийг хаа нэг хүүхлэр мөдөөний би уртын текстийнха дараа нэмээ. За энэ юу хэ категори category доор цар ID гэчих. За энэ нь л байж болох уу? Мм хм хм хм. Энэ нь л байж за болно гэчих. За ингээд үзье. Ямар ч нэгэн англид багтаагүй мэдээ байж болно гэж үзчихье л та тэ. За тэгвэл за монголчууд бид за ингээд category-г хийдүүлээ гаргаад ирэй. Улс төр, спорт байга тэ. За тэгвэл энд олон улс За 4 нь ололц чинь өөрөө улс 4 дотор орцсон байгаа. За ягхоо энийг би зүгээр ингэчээ л да. Зүгээр санаанд зургаар өгч. 1. За энэ болохоор 4. За энэ хідэлэн энийг 5 өгч тэ. Энийг 2 өгч. За ингээд гоё улцлаа. За энэ 3 хүний 23 гэж болохгүй штэ. 3 өгч. За тэгвэл одоо хэдүүлэн энэ дээр бол ийм бэнт гэсэн үг. За одоо join гэдэг үг үсгэч. Одоо бид нэг араа select from news гэж үзээлээд байгаа. Тэгээд ингэдэг гарч байгаа query нь юу вэ? category user 2-ыг яаж гарсан байна? Хм, category user 2-ыг за би энэ мөрийг нь бүр үүг болгочих. Англи хэлгүй болгочих. За category user 2-ыг зүгээр тоогоор хараадагс те, үндсэндээ бол биднэр бол энэ дээр агуулснаар бол биднэр энэ нэрүүдийг нь авах авч гаргуул хамгийн хөнгөн чтэй гэсэн. За тэгвэл хэдүүлээ одоо шинэ үлээг үүсгэж байна. Энэ бол join буюу нэгтгийг холбох одоо хоёр үгдлийн үсгтэй хооронд нь холбоно гэсэн үг. За одоо энийг анхааралтай үзсээрээ. ID. За ID. За би ID-г нь юу авах шаарддаг го би зөв мэдээний гарчгийг авъя. За тэгэд юу авах вэ? Мэдээний гарчгийг авъя. За тэгээд short text-ээр авъя. За тэгэд тэгэл болоо. Одоо ингээд зүгээр ажиллалч ийм байх тий. Одоо би энд юу авах вэ гэхэлэр мэдээний ха category id га оруулад ир. Тэгэхээр ингээд юу нь гарч ич вэ? Зөвхөн тоон л гарч ич байгаа шүү дээ, тийм ээ. За энэ арай энэ хоосон байгаа, хоосон байгаа. За тэгэхээр одоо join хийдэг гэсэн үг. Ийм хуснегт хаана outer join хийхтэй хэв. За би үү дахиад товч нь ингэч user id гэж хин юм зүгээр гаргая л да. За ингээд join хийхтэй хэв. За одоо хоёр хуснегтээ join хийхтэй хэв. Эхлээд нэг нте join хийхтэй. Тэхийн тулд яах вэ? Энэнийг ингээд доош оруучилчихвэрхэн байдаг шүү. Inner join. Inner join гэдэг бол яг холбогдсон 100% холбогдсон байгааг нь гаргана гэсэн үг. За тэгвэл юутай холбогдох юм? Category гэдэг үсгээр тэг холбогдох нь байна. Дараа нь on гэдэг syntax орж ирдик. За inner join тухайн select хийж байгаа маань одоо эдгээр утгууд маань аа inner join-ээр category-тэй холбогдно. Юу юутай холбогдохөхөөр. За одоо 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 айгуу гоё. News гэдэг үсгээр байгаа шүү дээ. Одоо бидний гарцсан байгаа энэний news-ийн -эн category ID-ийг тэнцүү зүгээр category гэдэг өгөгдлийг үснэхт ихэнх нь id төрөнд зөө. За ингээд отоогой үснэхт олчооц. За одоо энийг ажиллуулъя. За syntax юм хамсын тагс error chic manual correction. За энэ окей окей энийг засчихнаа гэвэл. Ингийн энэ араа энэ болохоор new sec гэж үзье. new sec. Энэ бол new sec. Одоо ингээд дандаа нөгөө нэг хоёр үснэхт холбогч XOR аль үснэхтээ өгдлвэ гэдгийг нь авахын тулд заавал ингэж явж байгаа шүү. За одоо ардаа Мм. Mm. За ja, from energy join from you. Аха, select. За ja, select ингээд жоохон үзье. Хашиныний алдаа үзнэ. За энийг уншия л да. Аа, за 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 энийд true. За in state өгвөл ингээл болчих юм байна. Араа. За from intro. Ja, зааа синтакс алдаа гарсан байна тий. Оо одоо ажиллаж. Одоо хараа. Одоо юу гарсаар байгаас тий. Одоо нөгөө ID-г гараагүй л байна. Одоо ий түүнийг гаргаал болоо гэсэн үг байхгүй. Энэ араа а news category ID-ийн оронд юу гэх вэ? Одоо category-ийн одоо энэ араа энэ category талбартсан шүү дээ. Category-ийн sig name-иг гаргах гэсэн үг. За одоо үзь. За одоо араа одоо гой англинг гардаг ч гэх мэт. Энд гэхдээ name гээд айгүй -e ан цугара дэжтэй те тэгвэл энийг хэвэл яач вэ өмнөхөө үдсэнчлэн энийг ас хийжгаад хм энийг англилчих за окей одоо ясна одоо гоё харсмаа за англил за энэ ганцаараа том орчих шиг те англил за одоо юу тоолох вэ гэхдээ энэ дээр нэг юм ийм ганцаараа энд юу нь алга болсон байна за таныгхан анзаар та За түрүүний болцсончлон мэдэн араа ин эн мэд байх гээд гар чиг гэдэг мэд байх гээдсэм бол ягд өөвхлэр категорийн юмч холбосгүй болохоор зөвхөн сайн бол зөвхөн холбосдог хийсэн болохоор бидний эн хамгийн сүүлийн дөрв ID та мэд байх гэлж гэсэн юм. Ягд тэгэхлээр эн нэр жойн маа гэдэг маа хату холбоос. Заавал холбогдсон байгаа объектлийг нь л харуулна гэсэн үг. За оокий дараа нь дахиад ингэж болно. Эн нэр жойн гэчихэд би юутэв гэхлээр юзертэй. Юзерийг төснөкттэй те тэгэн гот нь news news-ийн а uh, user id тэнцүү user-ийн id тэнцүү. За одоо ингэ ажиллахад яах вэ? Энэ галтгараа л гарна. Одоо бид нар энийгэ сольох хэрэгтэй, тийм үuser new user id биш user-ийг за юу гэнэ авах юм. name л авах. Окей, за ажиллуулъя. За энийг болохоор else if code зүгээр name-ээр хараад ирнэ шүү дээ, тийм. Аа newсэн. Одоо юу гэдэг чинь? Нийтлэл бичихсэн нийтлсэн аа энэ нэг гоё юм тий нийтлсэн за одоо за анцаар энэ том орж байгаа зэнийхээ ч их гоё яг гээд бүгдээ том бол томжиж иж болчих чиг адилхан ойлгох гоё харагдат тийм аа за ингэ гэд хэлүүлэ ингээд үрдэнгээ гаргасан байна за энэ бол энэ join байла ингэж холбогдтук байх та бүхэн тэгэлэр хийж хүснэгтээ олбууж болно одоо ингээд гадаад ингээд аа одоо ингээд бидрийн төрөний энд гарцсан байгаа бүх өгөгдөл нь хоорондоо холбогдох боломжтой Одоо зөвхөн хэдүүлэн мэдээ ангил хоёрыг олгосон бол хэрэглэгч төлөв хоёр төрөл хоёрыг ангилахыг та бүхэн өөртөө хийх үү гэж. За одоо энэ хөшөөг хичээлэл хэдүүлээ. А left join, right join гэдэг үгс нэ. За одоо хэдүүлэн энэ ч юу эсээн бэ гэхэл жоохон тамчин хэдүүлээ нөгөө жигцтэй байхын тулд. А зарим зүйлийг нь жоохон танаа зүгээр л англилаа харуулдаг болгочихъя л та тийм. За одоо хэдүүл энэ дээр бол би энэ өгөгдлө алдаад байсан тийм. Энэ өгөгдлөс харуулмаар нь шүү дээ тийм. Тэгэхээр энэ өгөгдлө алдаад байсан. Тэгвэл би энийг ингүүр болчихно гэсэн үг. Left гэсэн үг. Зүүн холбоос сул гэсэн үг. Зүүн холбоос сул гэхээр энэ зүүн нь юу вэ? Хамгийн ихлэд зүүн талд нь нивс байгаа шүү дээ тийм. Үндсэн их нивс. Тэгвэл news дэр байгаа нул байсан ч гэсэн харуулна гэсэн үг. За санаг нараа. Нул байсан ч гэсэн харуулна тийм багс тэ одоо нөгөө нэг төрөний бидтрийн энэ маань гараад ирсэн боод те нуул гэж гарсан байна тэгэхээр нуул байсан ч харуулна гэсэн үг за right join гэж байдаг бол баруун холбоос суул гэсэн үг за энэ дээр энэ бол яасан байна баруун холбоос суулчих баруун холбоосоор аваад бүгжин гэсэн үг те энэ дээр яасан юм хэвэл одоо энийг хараа баруун талас нь буюу төрөнийх бол left хэвэл э мдээ гэдэг нь зүүн талд байсан бол мдээ гэдэг хүснэгтэн дотор байгаа бүх мдээг харуулна гэсэн үг баггүй одоо right гэхэр category гэдэг англи хэл дотор байгаа бүх category-г харуулна гэсэн үг харда энийг харда бүгд гарч ирсэн баас тэгээд одоо энэ бишээ category дээр дарахаар энэ араа 9 мөр байгаа түүнийг дарда бүгд гарч ирсэн бооз ингээ бүгдэрэг гарч ирсэн байх гэсэн үг за иймэрхүү айдлаар ингэж хөтөлнө ингэж холбосоо зүүн баруун холбосоороо ингэж салгаж холбох хэрэг боломжтой байдаг За энийг бол айгүй хэрэглэх айгүй олон төрөл гарчаадс. За ингээд айл англилд ингээд ерөнхийдөө одоо энэ дээр төрүүнийх болохоор мэдэнүүд нь ямар англитайгаар гарч ирсэн бол одоо энд бол ерөнхийдөө санаа нь бол за ямар үед ашиглах вэ гэхлээрэ. За яг үнийг бол query гээ энэ дээр бас select-эх, select news гэдгийн хооронд select category болгоол ингээл яг хайж болно л до тэрнч хилүү цэвэрхэн. Гэхдээ энд бол англ тухайн англилд ямар мэдээ байх вэ гэж харуулж байгаа query болж байгаа гэсэн үг. Тэгэхлээр энд хэдвүлээ right left гэдэг хоёр бол зүүн баруун аль холбос уу аль тал руугаа холбоо холбогдох вэ аль талын суд байх вэ гэдгийг илтгэж байгаа. За энээр гэдэг бол ерөөсө хат тогсөхтэй яг хатуу тогтсон холбоос. Ерөөсөн нул байхыг зөвшөөрөхгүй энэ зүйлийг бол join гэдэг. Гэдэ. За иймэрхүү дээрээ left болон right join удаа ашиглаж хэвшээрээ За одоо ийтлээ шинээр group B гэдэг үг үлээж үзьхима. За энэ хөө group B гэдэг бол group л хэлтал. За нэрнээсээ бол ойлгомжтой байгаа даа тий. За одоо бид нэрийн юу гарах юм бол хүснэгтээр харах юм бол дараагаар талтай хүснэгт маар ингэж үүсч харагдсан байна. За тэгэнт хэдвүлээ хүснэгтнэр одоо ийтлээ group гэдэг үг үлээ, group B гэдэг үг үлээж төлөв бичиж үцэцгээе. За одоо ийтлээ яг юу их их хөөхлэр category штэ тий. Ааа, англилаар нь group лээ. За одоо ийтлээ ингэнэ гэсэн category категорий сонгоё тий категорий сонгоё за тэгэн гутаа за тэгээд шууд зүгээр ингээл үтчихлээ та тий наасан бичгэлээ хийчих ингээм хамгийн ард үтдэг аа group by category за category groupл энэ яа н гэсэн үг вэ за н category а энэ category id гэж баяас та тий id за category id-аар groupл чи а юус гэнэ гөр айт PIA инт айт гэдгийг л мартаад яваа тань л та. За ингээд category-оор нь group ллээ. За ингээд hidden category гэж тухайн энэ мөдөө нь hidden category гэж орсон байна. Кхлээр нийттэй нь улаасахуулаад нэг дөрөв хөртлөнгэй category гэж орсон байна. За одоо хэдүүлээ сайн ни syntax дээр нэмэд нэмж бол гэсэн. За сонгохдоо би count webs гэж. За count webs. За тэгвэл энэ group by art бид нэр order by бичиж болдог за group by order by 2 гэнэ гэдэг биччихүүлэх зүгээр байдаг. За count views. Зарида count views. Энийг descending уу юу? Буурахар юм билэ. За одоо энэ араа. За энд юу байна? Аа. За. За сайн ч нөгөө нэг юугаар нэчлээ те. Ааха. Одоо бол эн чинь ингэж гарч ирэх гэсэн үг. За одоо энэ ч өгдлөө хөдөлөө хэвчээр өөрчлөлтийн нэг ангиллыг 2 мөдөөр орууллаа гэж хараа. Нэг ангиллын 2 мөдөнд байна уу? Бага хуус дандаа өөр ангилэн тэ. Бидгээр энийг хөдөлөө одоо юу болох чээ? Нэг ангиллыг болох чээ. Айл ангиллых хөөр 100 гэдэг дэлт дээр нэмэх үү. За одоо түрүүний query-г хөдөлөө ажиллуулъя үзь тэ. Энд байна. За энэ нь тэ. За одоо энийг дахиад нэг ажиллуулъя. За энэ яара 150 болцсон байна. За сайн бид нэр яаж ангилсан? Групп буюу а хамгийн эхлээд хэдүүлээ category id буюу id-гаар нь groupлцсан. За хэрвээ энэ зүгээр одоо нөгөө нэг өөр үгдэл байх юм бол одоо ерөнхийдөө category төр байгаа үйлтэл нь одоо нөх багн нь өөрө энэ чинь урдаа заавал заагдсан байх хэвээр. За тэгээд дараа нь sum буюу vip-ыг нэмсэн. а sum гэчих нь нийлбэр утгах шүү дээ тийм. Тэгвэл бид нэр category гэдэг утгаагийн group-лээд авчлаа. Sum гэдэг нь бол нэмчлээ. Гэхдээ энд яаж нэмсэн бэ гэхлээрээ энглэнгээр англиар нэмсэн мэргэжлэг. Одоо энэ мөдэн дотор байгаа өгдлөөс 1 гэдэг англилтэй мөдэнүүд, 1 гэдэг англилтэй мөдэнүүдийн vfps-ийг нэмсэн. 3 гэдэг англилтэй мөдэнүүдийн vfps-ийг нэмсэн. 4 гэдэг англилтэй мөдэнүүдийн vfps-ийг нэмсэн. За эндээс харах юм бол хэдэн ширхэг өгдлөө гав лээ. 1 2 3 4 ширхэг мөр өгдлө байгаа тийм. Тэгвэл энийгээ би нэг жоо хэдвэл жоохон өөрчлөөд юу болох чи л до тийм зүгээр л саний саммыг аваад зүгээр нэг юм болох ачи зүгээр. Ингээ ингээр ингээл оруулчихъя тэгвэл ингэж л хийж гарах уу хідэн ширхэг групплцсан групплээр харсан чи юу вэ гурван категориал байгаа бай мээрээсээ энэ мэдээлэл дотор групп чахах нь гурван категориар гурван категори дотор нийттэй категори категорийнх нь аа нийлвэр утга нь энэ утгад байна гэсэн үг байхгүй нэг гэдэг мэдээ нэг гэдэг категорийн мэдээ нийттэй оншигдсан за энэ ч хэдүүлээ нэгээ верэж гэсэн бас бич болол шүү дээ хаа тэнцэлд үеийн юм хэвчихээр хараа 1 сарын 10 бид энд оролц вер хчээ шуудны ара from-и дараа вер-ич ин дарааг нь group-ич ин дарааг нь order-м чигдэн за иймэрхүү дараалтаа явуудг шөө тэгээ бид н 18-наас хоошо мэдэнүүдийн 18-аас хоошо орсон мэдэнүүдийг category буюу англиар group-лэд за энд бол нэрээр нь group-лэх юм шаардлага багхгүй тэгээ за хэрэглэгчийн орулсан нийтсэн үнээр нь илэрвэлж олно за тэгээд order баяр нь бид нар самийг ингэ авчих гэсэн. Тэгэхээр 18-наас хойшоо мидээ бол иймэрх байнаа. За одоо эдүүдэл ингэж болно. Ахаа. Одоо эдүүдлээ инги каунт гэдгээр нь ингэж явж болно. Одоо энэ верийг авчия л да, тэ. За хаа вер верийг авчия. Тэгээд group by-ийн оронд би user id-гаар нь groupлчих. Хэрэглэгчийн id-гаар нь groupлээд аа каунт чи каунт зүгээр id л хий л дээ, тэ. За одоо ажиллалаа за энэ ра 2 2 гэсэн мэ. Тэгвэл энд би агшны юу гаэдэлв chứ. Алис авч тэ. Мм нийтлсэн. За нийтлээсэн. За яг аа. Аа. Митэ. Митэ. За түүлэсэн нийтлсэн 2 2 гэдэг одоо юу одоо хэрэглэгч маань 2 ширхэг мөдө нийтлсэн. За 1 гэдэг хэрэглэгч маань 1 одоо мөдө нийтлсэн. Яг тийм би н хари. За cat user дээр нь юу вэ? Хараа, энэ хоёр, энэ хоёр байна тий. Тэгвэл одоо хэдүүлээ энийг төрөний энийгээ хэдүүл юу болгочих. Аааааааааааааа, энийг user-ийг энийг н дахин хэдүүлээ 2 болгоод тавьчихье л да тий. За окей. 2 болц. Одоо живэл. Одоо арда 2 гэдэг user 3 удаа, 1 гэдэг user 1 удаа гэсэн үг. За ийм ихэдлэр group API-г ашиглавал хамгийн цохимжтай. За одоо хэдүүлээ нэг шин шин такс үү. Энд ийм синтакс бичих шаардлага хэдүүлэнд нөөсдөг. Тэр нь юу вэ гэхээр одоо энд бол where бичээд ингээ хайхарчих утгагүй байхгүй. Групптээ групснэсээ хайж чадахгүй болно гэсэн үг тий. За хайснасаа групплэх гэдэг асууд. Тэгэхлээр хэдүүлээ хамгийн цохомчтой бичиглэл бол юу вэ гэхээр энэ having гэдэг condition тавьчихдаг. За тэгээ order гэдэг нь мэдээж ирэмблэлч үү тий. За тэгвэл хэдүүлээ ингэж чин column name. За түрүүн энийгээ хэдүүлээ бичээ л да тий. Аа ха. Ингээд за яг user id-гаар нэгэд хэдүүлээ groupлнэ. За user id-га groupлнэ. Эртгэн нэчэний тавьчихье, тэ. За where-ийг дахиад having condition бас байж болно. За хайснаасаа дахиад having хийх гээд байгаа байхгүй. За table нь бол юу вэ? Эхлээд news table. За condition буюу нөхцөл нь p date нь их. За 2021 оны 01 сарын 18-наас хойш мэдээнуудийг гэсэн үг. За тиймээ order by дээр нь болохоор одоо энэ user ID-га зүгээр л явчих. Өсхөр нь буурахар эргэлч. Thomasо багрууга гэсэн үг тийм ээ. За having гэдэг дээр бас хэдүүл одоо арай гоё юм бичлээ гэсэн үг. Count хийч. Count гэдэг нь өөрөө аа тоолно гэсэн үг тийм ээ. Юуг нь тоолох вэ? Аа ID-г нь тоолчих. Мэдээ хэдэн ширхэг мэдээ орсон бэ гэдгийг тоолчих гэсэн үг. Гэхдээ аа мөдэн зөвхөн 15-аас ирсэх байгааг боли. За ингээд хэдүүлж ажилууллаад хэдлээ үзье. За ажилтсан те энд юуж гарч ирсэнгөө яагаад гисэн бэ? Гэхдээ 15-аас тийш удаа орсон нэгөө цөөхөн шүү байхгүй шүү те. Эний зөвхөн нэг гэж. За энийн араа user ID 2 гэж байна. За энийн араа user ID нь 2. За одоо хэдүүлэнийг хартаа. За энд нэг хэдүүл нэг жоохон за тэтгэлэрж жоохон хэдүүлээ. Энийгээ нэгэсэх. За энийг бол ингээд хайвинг бол нэг юм их байх гэсэн. Яг ихэд ингээд group by, where let хайгаад за эрэмлэх болон зүйл асуудал тий. За тэгээд тэрнээс хайл суутх дээрээсээ нэмээд count ID нь болохоор ийм юм их цэлийг ингээд шалгаж болно аа гэсэн. Энд бол count сам багхгүй. Одоош швл сам хичээд хэдүүлээ. Аа энд согш ингээд тавих гэж яацсан юм л ID гэсэн байна. Аа энэ нь болохоор 15-аас их гэж. За ингээд ажиллаулда. Одоо яасан юм бэ? 21 гэж гарсан бооц user ID-нь за 21 гэж гарсан байна. За зөвхөн user ID-г нь л тавьсан богцоор л ингэж давмал та. Энд толт хөтөлө ингэч л да vifs-ээвч чи тэ. vifs за окей. За vifs 53 50-аар гарсан байна тэ. За ерөнхийдөө бол энэ нь яаж ажиллаж байгаа юм хэлээр иймэрхүү байдлаар ажиллаж байна. За select-д дэ user view хоёрыг бол харуулах юм байна. news-с харуулах юм байна. А p date нь бол 2 сар 2021 оны 1 сар 18-наас хойш өдрүүдийг авах юм байна. А user id-гаар нь group-лсан байна. user id-ийг давхацгааг уу. Ягаад гэхэл энд дотор олон user id орцсон байгаа тийм давхацгүйгээр авлаа. За тэгээ view-сийн нийт нийлбэр нь хэдээс их 15-с их. За тэгээд сүйд нь user id-г юм. Энийг би 50-с их гэж. Тэвгүй юу орох вэ? Зөвхөн 50-ийг нь гарна гэсэн үг. За санайг нь ойлгосон тийм. А where хайлт хийлээ, вериллээ, групплээ. Тэгээс гарснаас нь having буюу гарсан утгуудаас нь дахиж ингэж нөгөө нийлбэр count, нийлбэр дундаж одоо дундаж гэж авсан ч бас болно гэсэн үг байхгүй. Дундаж утга нь тийм нэст тийш. Одоо шигэлвэл нэг хэрэглэгчийн одоо манай дээр айгүй олон мэдээ орсон байна гэж үзээл л да, тийм маш олон мэдээ орсон. Нэг хэрэглэгчийн аа дундаж нэг хэрэглэгчийн 18-аас хойш бүх мэдээнуудын дундаж үзүүлсэн тань 50-аас их байх юм бол Аташ нэг хэрэглэгч 10 мэт өрөөлөд дунд төр мэт өнүүдийн дунд чинь 60° л орно. 40°, 49° л орохгүй гэхгүй юу тийм ээ. Ийм их байдлаар хийх лээ ингэж. Аа, group болон having хийж яваад байх нэ. За, одоо эдгүүлийг болохоор давхар select хийж үзьэн. За, давхар select гэдэг нь болохоор а нөхцөл шалгалтанд дээр нь дахиад нэг өөр нэг хүснэгтээс зөвл өөрөөсө ч юм уу ерөнхийдөө ингээд давхар хайлт хийгээд тэндээсээ хэрвээ байх юм бол exists буюу ямар нэгэн зүйл байх юм бол гаргаж ирнэ гэсэн үг. За одоо энэ энэ шиг хэдэг л хартай. За зөвөр би мэдээ гэдэг англиас type-ыг хайж аав. За тэгээд where exists гэдэг нь болохоор давх байх юм бол за юу байх юм бол гэхлээ select хийгээд name-иг авна. Тэгэ категори категори гэдэг хүснэгтээс select хийхэд а category id-ийн одоо нэг тухай зүгээр ингэ энэ хэсэгтээ тийм ингэ энэ хэсэгт энэ category дээр явж байгаа id-ийн одоо эндээс шүүж байгаа одоо энэ хамгийн ихний дээд төр нь эцэг шүүлтээсээ шүүж байгаа news-ийн category id-т энэ тэнцүү утга байх юм бол гэсэн үг багчаа. Одоо энэ category дотор ерөнхийдөө энэ category дотор энэ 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 table дээр байгаа category id гэдгийг агуулсан утга байх юм бол гаргаа гэсэн үг. За бичиглэн нь үл энэ. За энийг сайн тод тоотараа. За одоо дэд ажлууд за ингээд болцсон. Тэгвэл 4 меди манда 4 л гарч байна. Ягаад гэвэл category-н бүгдэрэг орцсон багцсан байгаа. За энэ бол энийг бол хэд үү энь join шиг шийдэж чин гэсэн үг баггүй. Тэгтээ энэ бол арай ондоо where exist гэдэг үгтлэр итлээ шийдэж байна гэсэн үг. а шинэ хүн бичлэгээр уулзж байна. За энэ хүү юу бичлэгээр хөтөллөө юу үүсгэх вэ гэхээр storage processor-ыг үзэн. За энэ нь болохоор програмд асар өндөрөш боломжийг авчирдаг. Тэрний юуэ гэхээр програмд өглийн сан дээр айгүй том бүлэг тооцооллын үйлдэлүүдийг хийх шаардлага үүсдэг. За програмд татаж авчраад хийхдээ цагэн үйлдэлийг өглийн сан дээр хийх нь илүү байдаг. Аа тэгтээ ер нь програмжийн тухайн програмжийн архитектур шийдлээс хамааруулаад Яг үү гэдэг юм. Өнөө өдөгос өмнөх үед бол үүн хэд програмжийн хийхдээ өгөгдлийн сан дээр босрууltyг програмд лгоо зөвхөн босруулж дууссан өгөгдлийг нэлгэх програмжийн хувьд аюулгүй гэж үзтэг. Ягт эхлээд хэрэглэгчээр дамжиад программын коддий заталсан ч гэсэн үндсэн гол хоцолыг олохыг омжго. Дээрээс нь лог өгдлийн сан дээр хийсвүлээ хурдан гэж үзтдэг. За мэдээж restore procedure нь бас програм авчин тухайн ямар программыг ч ашиглах боломжтой сул талууд бий. Игхтэй хэлүүлэх одоо бол ямар нэгэн байдлаар тэрнийг олж ярихгүйгээр ерөнхийдөө restore procedure-ийн хэрэглээг нь харуулад юу гэсэн үг. За тэгэхэд бол энэ page-ын admin дээ restore procedure үсэхдээ rootс гэдэгийг дарна. За тэгээд add root-ыг дарна за тэгэд ин процедур юм уу функц юм уу функц юм процедур юм уу за тэрийгэ сонгоно гэсэн. За нэрэ тавьж өгнө. За нэрэ тавихтаа за юу гэдэг чинь тэ? хэд үүс нэний зөөр git all new үүсгэе л да тэ git all new. За параметр одоогоор байхгүй яж иг. За тэгэд а юуг тавьж өгье. Одоо хэд үү энэ чинь утга бичих гээсэн. За энэ чинь юу ах вэ? select за от from за тэгэд зүгээр нь юус. Бүгд ингэж агайл л та тийм. За тэгээд окей. Тэмिस үү гэдэг форма. За юу нь ярчм. Systemistic. За. А энэ чийн нөгөө root attack-г ол хост дээр самбуучих нөгөө хэрэглэгчээ зааж өгөхгүй шүү, тийм. Тухайн юуны restore-ийн За тэгэхэд талбар хоосон. За энэ энэ хэрэггүй. Нөгөө юу? За энийг энийгээр авчи. Тэгээд сайн нөгөө параметртэй уст утга ах уу гэдэг амаа л та. Би All news гэж болох бүхний мэдээ гэж болохоор параметрг авчи. За AML чи order by ID disk. Атаа нөгөө хамгийн сүүлд орсон хамгийн дээрээ гараад явъя. Тэгээд limit нь 100 хамгийн сүүлийн 100 мөрийг л авъя. Get all news 100 гэдэг юм. За get all news 100 жижиг get all news гэдэг нь үстэй. Root За болцсан хараа. Одоо ингээд ороод ийм гэсэн үг. Энэ new lit news гэд ингэ дарлаа. За тэгвэл энэ restoration гэдэг юм шинэ юм мод өссөн. Энд чээ дараад энэ rare git all news. Okay ингээд ингээд энэнеэд хийдлээ гэж засааа хийж болно гэсэн үг байхгүй. За ингээд хийдвүлээ. Анхныхаа restoration гэдэг л өсөглөе. Одоо энэнийг ажилуулж үзье. За git all news. За төрөний шинжилгээд яга бид нэр get news by user гэдэг нэртэй нэг шинэийг үүсгэсэн байна. Одоо энэ яаж байгаа вэ гэхээр одоо төрөнийхөө git max болгоод query-г жахаа хөрчилчихлээ. Хара дан энд title-иг аавн, max vip-ийг аавн. За энэ өөрөөр хэлэх юм бол одоо тухайн мэдээний мэдээгэл сүүлийн 100 мэдээг аваад тэндээс хамгийн их үзэлттэй мэдээг гарч ийхтэйгээр харуулна гэсэн үг. За ажилуулгатаа ингэж ажиллалдык. SQL руу ороод call гэж дууддаг. За зүгээр MySQL зүгээр SQL дээр MS SQL дээр execute гэж дууддаг бол MySQL дээр call гэж дууддаг. Тэгээд функцийн буюу процедурын нэр get users news hash get max зүгээр get max ингэж гоо. Хардаа одоо ажиллаж байгаас тэ тий. За тэгвэл одоо энд ингэж шинэ гуусгсан байна. get news by

За ингэж хаалт нь. За энд ID нэхрээ нэг ID хэрэг админы ID ч нэг байгаа шүү дээ таа ID. Эй хараа. Одоо зөвхөн нэг ин админы мэдээлэл гарч ийм 2 гээ. Павд шир мэдээлэл гарна 3 мэдээлэл гарна гэсэн үг. За иймэрхүү байдлаар бас storage бас түр бичих боломж байна. За тэгэхээр энэ ч бол ингээд ерөнхий тогтмол маш дэлгэрэнгүй бүгөө тозол өвлүүдийг хийчээд хэрэглекшрүү шууд буцаах болно гэсэн үг. Кодн дэр тозол хийх хэрэг байх боломжтой. заатан я шитгэх мэдчилгийг үзж байна. энэ мэдчилгээ газ хэдхэн секунд багтагаа л өччихэд хэвлээ. ингэж болдог ахна. My school дэр комент бичихдээ тухайн за одоо ингэ л да. news иг аав. ингэ news 2 удаа авье. За энэ query одоо ажиллахгүй бивэл ажилна. За мэдээ ч цаг таслаа тавина те. За ингэ ажиллах. ажилна. 2 query хоёулаа ажилч 2 удаа бийлсэн байна. За тэгвэл хэдүүлээ их энэ query-ийнх нь урд би ингэ чи. За одоо үзте одоо зөвхөн нэг л төрөөр ажиллаж байгааз. Тэгэхээр энэ мөрийн урд чакд буюу sharp тэмдэг элег тавих нь тухайн ота query-ийн нийт query-ийн тухайн мөрөнд өөрө хүчингүй comment болж байна гэсэн үг. Хэрнэ аливаа програмчлалынд өөр өөр ингэсэн syntax-аар бичигддэг шүү дээ, тэ? Одоо ychd гэхч юм бэл дээр үйл нэг юм бичиглэдэг, тэ? PH үү дээр үйл юм байдаг. А бас юм байдаг, гихцэрэг байтлаар юм байдаг, тэ? За юм байдаг гихцэрэг байтлаар. За одоо бас ингэж болно гэсэн үг. Энд нь интэн дуу юм бич боломжтой. Заагш нэгдэ энэ дээр хэдүүлээ ингэн гэсэн үг баггүй. Өөрөө коммент хийх. За коммент хийчихвөрөө нэг муу чин байхгүй тийм энэ бол ерөөсөө өөртөө зөрөөж хар юм коммент хийж байгаа зүйл. За бүх мдэг харуулч байна. Окей. Болцсон. Ингэ болоо. Ажлаали. Одоо ажиллаж басна тийм энэ бол коммент гэсэн үг. За my school гэдэг болохоор энэ яригас коммент гэж орд учддаг юм байна. Энэ болон энэ болон юуг Энэ ярик. За энэ ингээд ажиллах юм байна. Юу ч хэлэхгүй яагаад гэвэл эдэр бүгдэрэг комент хийсүг. Трас селект. А тойд үлэн хамгийн MySQL-ийн хамгийн дөрөн дэх очиод зүгээр SQL-ээ шилж тарлаа. За одоо би юу өгч хийнэ гэвэл ийм зүйлийг хийจีน. Энэ юу вэ гэвэл өгдлийн санг бид нэр аа юугар үсгэр гэсэн үг. Өгдлийн санг бид нэр кверигэр үүсгэн. Одоо бид нэг зөвхөн new gate үүсгэдэг гэсэн бол өгдлийн сан шууд тий, энийг бидэр кверигэр үүсгэх боломжтой тий. За, delete news 2. За, ийм өгдлийн сан үүсгэе. За, charset нь болохоор яах вэ? UTF-8. General. C. UTF-8 general. Okay. Окей. За, одоо энэ яасан бэ? за эн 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 энийг ингэ авчих тий. За одоо их хайтаамаллаа. Энийг бас ингэ авчих. За эн эн чи ер нь бол байх шаардлагатай тий. За одоо эдлэ энийг үзье. Эний яаж инехлээр lit news 2 гэдэг өглийн сангийн үсгэн charset-ийг нь UTF-8 general c тавина гэсэн. Go. За эн алдаа гэсэн энэ ара unknown character set гэж байна тий. General c general c. За эдлэ энийг copy жаагаан шалгаат. За би эн бэлтгэлийн мэд их төр хэвтгэл аягүй том өгдлийн сан өсцөн байгаа. Хэвтгэлний жижигхэн өмдөр. Сад фрэмворк гэдэг өөр хэвмворк төр үзье. За UTF8 general cy UTF8 доор зэрэг general cy. Хм алдаагүй байндаа. За тэгвэл ингэнэ. Дахиад томдөр очоод эсгөлгийг тавиад дахиад харъя. UTF8 general cy. За энэ болохоор ингээд алдсан байх гэсэн хэр чиарсет нь болохоор аяахгүй юу? UTF 8 гэж явна. За, collect нь болохоор general y юу нас UTF 8-ийн general y. Окей. Гэхдээ одоо ингээд үүсчихсэн. Одоо энийг хараа. End use байна. Lead use 2 гэдэг үүссэн байна. За, operate-ийгээр харах юм бол оо энэ араа general y сонгогдсон байна. За, ингээд бид нөр ингээд өгдлийн сана үүсгэж болчих юм. Сайнних дээр нэг жишээ байх юм бол MR гэсэн үг. Тэгэхээр энийг би ингээйд л та тэ Хэр и нэгэн өглийн санг үүсгэх нь хэрвээ яагаад байх юм бол ийм өглийн санг байхгүй байх юм бол энийг үүсгэх гэсэн үг. За энэ нแก маш айтаахан өглийн сам болж байна тийм энийг байхгүй байх юм бол үүсгэх байх юм бол үүсгэх шаардлагагүй шүү дээ. Тавцаад байгаа юм чи тийм э. Яг байх юм бол устгаад үүсгэж бололтой. Гэхдээ тэр айгу бүдүүлэг үйлчлэл болно гэсэн үг. За тэгвэл шинэ өглийн төрлийг хэтлээ тайлбарлая. За өвлий төрөл нь болохоор ийм дараах шинчлэрүүдэд багтна. За хамгийн их төгөмл ашигладаг дөрөв нь болохоор дээрэ гарсан байна. Эхнийх нь int гэдэг бол integer буюу бүхэл тоон төрөл. За text гэдэг бол отоо programmer ашиглах string төрөл гэсэн үг. За text гэдэг болхоор арай том хэмжээтэй text string гэсэн үг. За date гэдэг бол зөвхөн огноо. За тэгээд эндшээ нь болохоор нэг юу югаар нэг group лсэн байна. Англи хэллүүдээр нь. За numeric буюу тоон төрлөөр tiny int гэж үүдэг. За tiny int гэдэг нь болохоор а тэмдэгттэй тэгээ хасах 128-аас ниймэг 127 хүртэл нийтээ эсвэл а тэмдэггүй байх юм бол 0-255 хүртэл утгуудыг авах боломжтой гэж байна. За small int гэдэг болохоро за 2 byte integer утга хасах 32768-аас энийг програмчлалын чинь индиг инд байгаач short гэдэг адилхан. За 32768-аас ниймэг 32767 хүртэл за энийг бол авч чадна. За мөд юм инт гэдэг болохоро хасах 8 сая 388-аас мөн нэмэх 8 сая 388 хүртэл явна. Зүгээр интэж нь болохоро айгүй хязгаар нь айгүй хангалт таараа 2 тэрбум 147 сая 483 648-аас нэмэх тэмдэглэгээ гаас ингэж явж болно. За B гинтийг бол асар том. За энэ ч нэс хэлээ юу вэ? 9 тэрбум 200 орчим сая. За энэ юу вэ? Тэ бүр орно маш их байна гэсэн үг. За энийг бол database үүс энийг дөрөв дэх багтаамжтай өгдлийн самбар маш ховор энэ бол 9 их 8-ийн төрөл шүү дээ тэ за нэг иймэрхүү өгдлийн сам байдаг за дэлсэм бол гэдэг зөвхөн тоон төрөл тэ дижитал төрлүүд байдаг за энийг бол нэг ашигладаггүй ма флоат гэдэг бол юу вэ гэхээр бутархай тоон төрөл тэ дабл гэдэг бол өшөө флоат бутархай тоон төрлий өшөө дэшэ нэмэг хязгаар нь илүү олон гэсэн үг рил гэдэг бол бүр олон гэсэн үг одоо энэ даблас их утга гэсэн үг байхгүй за тэгээд а бит гэдэг бол за бит пер value одоо нөгөө утга бүлэн дээр нэг нэгээс одоо үндсэндээ битийн анхны утга нь бол нэг байдаг тэгээд хамгийн дээд хэмжээтэй 64 хүрч утгао тэг авах боломжтой 64 бит хүрч авах боломжтой гэж байна. За буулын гэдэг бол угсаа програмчлалын ойлголт нэрэд тэгтээ 1 0 эсвэл true or false зүйг авдаг гэсэн үг өнөө хутлаа гэсэн үг те. За serial-ийг ашиглад гома энийг бол за миний хувьд ашиглаж гисэн төөх одоо бол байхгүй. За date гэдэг бол огноо date time гэдэг бол а хэм агна болон цаг за тайм стамп гэдэг болхоро тухайн юу одоо нөгөө тухайн тайм зоонд орцсон байгаа а за энийг бол нөгөө серверээс авчих гэсэн үг одоогийн цаг болоод он сар цагийг хөрвүүлээ тайм стамп гэдэг өглээн төрөл болгож тавина гэсэн үг за тайм гэдэг бол зөвхөн цаг year гэдэг бол зөвхөн жил байна тэ за string дээр char гэдэг бол зөвхөн нэг тэмдэгтийг авдаг тэ нэг төмтгий авдаг warcher гэдэг бол түрүүн ярьсан. За tiny text гэдэг бол warcher-аас арай том. Тэгээд жижиг хэмжээний text-ийг авна. За text гэдэг бол зүгээр ер их text байдаг. За тэгээд мөдөм гэдэг бол мөдөм гэдэг бол дунд хэмжээтэй text, long text гэдэг бол маш урт хэмжээтэй text. Хара хідэн юу авах вэ? Урт нь бол хас. 4 сая 200, 4 их нас 294-ос хадаа тийм олон төмтгийг авах чадамжтай байна гэсэн үг, хаахгүй. За binary binary за энднийг бид ашигла та блоб төрлийг болохоор нөгөө зураг блоб файлуудыг хөрвүүлж хийхдээ маш их ашигладаг өгөгдлийн төрөл байгаа энэ блоб гэдэг нь. Гэхдээ ер нь бол өгөгдлийн сан дээр бол зураг хадгалах нь эдг бол тийм зохимжтой биш. Ерөнхийдөө тэйж явах ашиглах тохиолдол гардаг ч гэсэн ерөнхийдөө тэйж ашиглахыг байнгын тэйж ашиглахад дэмждэг үу ашиглах тохиолдол байдаг. Гэхдээ ихэнх тохиол дэх ихэнх медианууд бол файл буюу веб серверийн ха файл фа фолдерло хуулчаад хуулсан замыг нь өгөгдлийн сангийнха picture гэдэг баганд давж тавьдаг. Энэ нь болохоор өгөгдлийн сан зөв зөвхөн ашиглаж байгааг илэрүүлж явж байгаа. За тэг хэмжээс яриалаа бол. За тэгэд мөн бас геометрийг хэмжээсүүдийг авах нь байна тий геометр полигон зуус multipoint тий олон цэгүүд тэгэ шулуун гихцэрвэ дэлэр авна. Тэгэ JSON буюу чи одоо энэ өгөгдлийн төрөл өгөгдлийн форматыг хурдлан авах боломжтой байдаг юм байна. За ингэ хийвэл өгөгдлийн бүтцтэй идэл лээ танилцла. Яг нь хамгийн төв төвөөмл ашиглагчдын тэхний 3 4 мөлөдлийн зөрлөс хамгийн төвөөмл ашиглагддаг байнаа. За одоо нэг жижигхэн үлэг ас үсэтэ. Одоо нэг юм үлэн. Ингичээ хэлвэл lit. За энийгээ төрөйгнийхээгээ байлгач бай. Аа тэг юм готаа drop tabl. Ча, шаг, дэвэ, дэ, table table ч гэдэг тей адилхан table dead news 2 ok за ингээ го заарда одоо ясэн мэдэл dead ni unknown table гэж ин те о kit drop юу багхгүй database багхгүй table үснэхт биш тей те database go одоо аа нөгөө юу маань байхгүй болчих dead news 2 гэдэг маань юу байхгүй болчих dead news 1 гэлээ Тэгэхээр бид нэгдлийн санг үүсгэхдээ янз бүрээр үүсгэж болох arawс тэ. Одоошгүй л ингэж болно гэсэн үг. Зааш одоо энийг хараа. Энийг үүсгэлээ. За ингэ үүсгэж тэ. Дэдний ус харагч үүссэн нь үүсцэн. За одоо яана. Drop хараа, create орондод drop хийх юм тэ. Drop database. If exists, if not wish. Хараа, if exists. За deep news 2. За одоо энийг ингээийг ажиллууллаа тайтай. Юу болох вэ? Юучлах гээрэй. Deep news 2 байна уу байхгүй. Яагаад юм бэ гэхэлэр энэ query маань өөрөө за. Аа. Хамар очоод ингээд за. Эрээсээ өглийн сан ийм өглийн сан байхгүй юм бол үсгэн бай үсгэн гэцээ. Техникийг дараа шууд яасан мэ хэрвээ ийм өглийн сан байх юм бол яасан мэ устгах нь. За энэ айгуу ийг уугац тий. За ийм хэд лэр ингэ өвдлийн сангаас ингэ цохон байгуулж устгах, үүсгэж болох нэ. А тарагийн зүйл нь болохоор хідүүлээ ингийн. Аа. Одоо ямар ч нэгэн Lit 2-ийн өвдлийн сан. За энийг түр алгасачи. Хідүүлээ зүгээр Lit news л гороод. За ингэ Lit news-ны дээр сонгосон ба штэй тий. Тэгээд escape-д дарах. Тэгээд бид нэр credit table үүсгэж ялна. За одоо бидний мэдэн дээр ийм табэлд байгаа. News picture. Дэр, а шарлэх, да. за зураг мэдээ байх юм бол тухайн зурган дээр мэдэн дээр зураг оруулах шаардлагатай. За мэдээж ID байна. За тэгээд ID-наас гадна өөр юу байх вэ? Энд юу байхгүй шүү. Таслах байхгүй шүү. ID-наас гадна хмм зурагны тайлбар. За зургийн нэр тайлбар тийм. Зургийн гарчиг. Зургийг болгон дээр бас нэг өөр юм бас гарчиг ойлгоё шүү дээ да? тийм. Тэгээд дараа нь picture. За picture. За тэгэд хм хм. А тохиоллын ID нь болохоор ямар төрөлтэй ах вэ? int төрөлтэй. int төрөлтэй байна. Энэ нь болохоор varchar төрөлтэй байна. Урт Олтан... нь за 150 ах болно. За picture нь болохоор varchar. Энэ болохоор том зураг бахд болохоор ID-г 250 авчих. За нэг юм их хэвэл хэвлэх үглийн сан гэж үүсгэж болж байна. За үржлүүлээд энэ бол integer төрөлтэй. За тэгээд дээрэс нь new ах хэвэ. not null ах хэвэ. За зөв хосон биш байна. Тэгээ дээрээс нь alt тоогоорс increment. 1-1 өгсөн энэ chimney primary key багц таахгүй. За энэ tight нь болохоор бас юу ах хэв. Not нь бол null ажиллахгүй, picture нь бол ажиллахгүй. За яг хайлбүргүй байж болно. Энэ бол null ээ болно. Ингээл null гээ зөвшөөрч. За ингээд аааа энэ ч нэ юг дот таах л өшөөний юм дот таана. new users id аль мөд юм бэ гэдгээ аав. Түгэл энэ int төрөлтэй за энэ ч гэсэн нот нь бол буюу нот гэж болохгүй зүйл байна маа. За. За жижиг хаалт арьяа энийг хийдэл харъя. Define the key гэချင်း тэ. На за энэ ч нэ имрэх болтайсан байна. Хм primary key нь болохоро юу ID нэг төсдгөр гэсэн үг. За окей. Одоо ажиллах вэ? Энэ юу нөх байхгүй тэ. Таслал тавьчих нь гэд. За, найсара. New stores picture guards. За, ингэ хэдэлээ. Юуг өсгсөн байнаа раа. ID нэим байна. Яг нөгөө нэг үүсгэдэг хэдэлээ юугаар үсгэс юм бэ сая. Кодор үсгэс юм биш тийм үү тэй тэйблиг. За, иймэрхүү айлаар явж чад. Эсвэл ингэж болно. Яг түрүүний адилхан аа drop table гээд ингэжүүл яхаа. Энэ мөдийг устгана. За, тэгээ бас нөгөө drop table if exists гэдэг юм уу тийм одоо нөгөө нэг юм бол Яхстаа ялгаагүй л бас нэг нэг юга устгах гэсэн үг. Тухайн хүснэгтийг ингээд устгах чинь гэсэн үг. За, энэ бол мохоко те. Үсгэн гутаа шиг устгаад өгдөг энэ бол онцгой ко. Гэхдээ ингээд зөвөр устгах болно гэдэг л хэдүүлээ тайлвуулж байгаа гэсэн үг. За, одоо хэдүүлээ алтер табл гэдэг нэг үг үзье. Энэ бол бид нар бол энийг бол уус хийгээдэлсэн. Яаж хийсэн бэ гэхээр нөгөө юм дэр энэ дэрэ дарж байгаа л хэд л structure гэж байгаа шууд ингэ chain чиглэл засаад тийм бол одоо үүний code-оор ихтэй ингэж хий нэ гэсэн үг. За би одоо нэг нэг юм хүлээ. Alter table гэчээд аа news picture-ыг засна. За add add буюу нэм нүг нэм фөхлэр ps за p date гэдэг өгнөг нэмий заах тохион зургийнхаа тухайн нэмс өгнөг нэмийгэд авч үзье л да тий. За ингээд үзье. За ингэн гот болохоор энэ picture дээр нэг хамгийн сүлд нь p date гэж нэмэж байгааз. За энэ болохоор ингээд нэг хэд л бага нэмж ийх гэсэн үг. За ер нь бол шаардлагагүй байна. Яг л төглөр аа шаардлагагүй байна. Яг л төглөр тухайн нөгөө нэг мөдөө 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 гэдэг хүснэгтэн дотор угаасаа л нөгөө ID таа орцсон байгаа шүү дээ. Тухайн нөгөө нэг picture-ийн нүс чи өөрөө news-ийн ID-г авчиж байгаа. Тэгээд мөдөө нэмэхдээ тэр зургуудыг бүгд хамт зургцсан нэмэгцэн багс таа. Тэгэхээр ерөнхийдөө яг шаардлага байхгүй гэсэн үг. Бид нэр тухайн мэдээний зураг болгон дээр зугны огнох шаардлагагүй зөвхөн өнцгөн мөдөнийх зургаа авах хэрэгтэй юм байна. Тэгвэл бид нар тухайн мөдөнийхөө тухайн багныгаа устгах юм бол ингэе олно гэсэн үг. За энэ энд бас нэг юм байна. Энэ болохоор ингэнэ гэсэн үг байхгүй. За ямарсан хэрвэл ингэе тээ зүгээр нэг засчихъя. За энд юу вэ? Alt+F10 хэвлээ news docs бас picture гээд арчилдэ тээ modify column болохоор p date бэ гэ лдэ тээ. p date. За тэгээ нэг одоо юу засах чинь. э дэт за зүгээр update time болгочих. Тэгээд not нь бол нуул болгочих. Нуул авч болно гэдэг. За одоо ингээд ok дарчих те. За одоо энийг хараа. Impact-ийн юу байна хараа? Нуул авч болдог болцсон байна. За тэгвэл одоо ер нь энийг хөргүүн байжтэй. Эхдээ хөргүү юм бас нэмчихээр дараа насчих болно шүү дээ те. New stir picture. За тэгвэл энийг юу? Drop column. За ингээд л ok. Одоо яасъмэ? Сүлийн багананд байх болцсон байна. За иймэрхүү зүйлээр яваад гээд За дараагийн нэг зүйл юу вэ гэхээр одоо итгэл ө мэдэн дээр нэмээд мэдэн дээр structure гэнийг дарчихъя л та тий. Одоо энэ бол анхдагч төлөв арааны share юм key байх юм бол энийг бол анхдагч төлөв үүсгэж нэрлэдэг. За гадны төлхөр зүйл энэ байна. category id user id энэ хоёр бол гадны төлхөр. За тэгэхээр энэ хоёр бол юу юу та олгож байгаа гэхээр энэ category болохоро category гэдэг үснэхтэй user id болохоро user гэдэг үснэхтэй холбогдож байгаа. За тэгэд бид бүхэн энийгээ болохоро юу болж ингэв гэсэн үг. Одоо энэ ч нэ бид нэ key зааж өгнө. Энийг бол гадна төлхүүр буюу foreign key гэдгээр та зааж өг шаардлагатай гэсэн үг. За гадна төлхүүрийг үүсгэхдээ бид хүн иймэрхүү адлаар үүсгдэг. За одоо харч арай энэ ч new category дээр. За foreign key join. За би нэг бол code-о үүсгчмээр байна. За ингэ code-ноо үүсгэх гэдэг зүйлийг за хэд тулд нөгөө нэг ялгааг бол нөгөө а alter table гэдэг сонгоно. За alt table юм бэ? Хдүүлээ news гэдэг тавилга сонгож байгаа. За тгээ дараа нь болохоор add add foreign key. Ой, foreign key. За foreign key гэниэмэн за ямар нэрт foreign key нэмэх юм бэ гэхлээр энийг хдүүлээ юугаар нэмчихэ? user user id гэдэг нэмчих, тэ? user id За reference буюу холбоос нь юу юм бэ гэхлээр за references за эн чий болохоор хэвлэх болохоо м user c user users тэг зүгээр users user за эн чий болохоро user door zura site за окей эхлээд тэг user id дасан exists эс ү аа энийг болохоор юу шүү user id га нэм нэгс үхвэ хөөе user id-ийн эн юзер ин ит динцо ка ки колонн юзер айди дас нэксист дийн тейбл гэн ү ки колонн юзер айди дас нэксист о эн юш те юзер баггүй юзер гэн ньюс баггүй мэдэн дээр нь штэ те фидл пи нью спикчер гээд буруу юм ерсэн ба штэ за болцсан одоо хэдүүлээ нь ньюс л гоора дараа За эндээс харагдахгүй баха. Аа энэ харагдаж байна тий. Энэ аа индекс ингээд foreign key болсон гэсэн үг. Тэгэхээр дахиад нэг их хэвлэ үүсгэх шаардлагатай. Одоо юунд дэр нөсөх вэ? User дэр үүсгэх бол category дэр үүсгэн гэсэн үг. category id. За тэгээд category үүснэхдээ т category үүште тий. Category үүснэхдээ тэнцэнэ болохоор өөрөхийн category id-г үүсгэх нэхэвсэг. За окей. За ингэж шин хидвүүлээ юутэ боллоо. News дээр 2 foreign kit боллоо. За ингэж хидвүүлээ өвлгийн сан дээр анх туршилгуур болон юг а гадаадлхуу эрийг тодорхойлж чадлаа. За одоо хидвүүлээ өвлгийн сангийн export болон import хийж үзнэ. За экспорт ихтэй яаж сонгож болох вухлээр аль аль хүслэхтэйг экспорт хийх үү сонгож болно. Одоо хэдүүлээ эхлээд news гэдэг хүслэхтэйг экспорт хий. Экспортед сонгоод за go дарна. За ингэдэ болоод хэрлээ те. Одоо хэдүүлээ news гэдэг тэмдэл бүр аваач чара. News гэдэг тэмдэл би ингэж байгаа сонгоч drop хийч. За байхгүй болцсон. Одоо би download хийснэсээ news-ыг сонгоод за ингэ нэг авах юм бол ийм бай. За news эн бостууд нэгс орцсон л байна л та. За тэгэхээр ерөнхийдөө ингэнэ гэсэн drop if exist. За яагс вэ? Энийг ингээд импорт хийж үзье шууд. За даунлоуд төр байгаагаас сонглоо. Импорт хийгээд окей go. За болцсон. Одоо аран эргээд newsman ингэ сэргэцсэн байна гэсэн үг. Түүнээд ажиллахнаар бүх өгвийн сангийн юм check all хийж хаад экспорт гин. Тэгээд импорт гин. Ерөнхийдөө PHP admin man MySQL-тэй програмчлалч наксуд бол ямар ч хост юмсэр өдрүүд нь суудсан байдаг. За энийг бол Camola-аа ерөнхийдөө хийж цагаалтах шаардлага юм хэд байхгүй айлуулах user interface-с хийвэл том зүгээрээ.